Хей, за сайн бацгаана уу? Сайн бацгаана уу? Өнөөдрийн мэндийг хүргье. За хайртай суугаад түрээдэр те. Хэдүүлээ өнөөдөр гоё сэдвээр ярилцъя. За би ч хөвчөө зүгээр. За сонсогч юу хэлээрэй за. За манайхаа ойртой тэр. Маш ороод хэдүүлээ гоё сэдвээр яриад одоо юу гэдэг Муу Боловсролын Хор Уршиг гэдэг сэдвээр Муу Боловсролын Хор Уршигийг бид нар яг амьдрал дээр байдаг өдөр тутмын чиний амьдралд хамгийн их нөлөөлөд байдаг. Чиний амьдралыг хамгийн их урагшлахад нь саад болгоод байдаг. Юмны талаар хэдүүлээ ярилцаад тий. Энэ маань боловсролын асуудал одоо. Тэгээ энэ боловсрол гэдэг ямыг бид нар хөгжүүлэхийн тулд монголчууд бид нар юун дээр алдаа хийхсгүй юм бэ? Юунаасаа болоод энэ дэлхийд даяар бид нар энэ муу боловсролоос болоод хор уршиг гараад байгаа юм бэ гэдэг дээр хэдүүлээ ярилцаад. Тийм ээ. Маш олон хүмүүсийн одоо мэдээд идэг мөртлөнгөөсөө одоо тоомжиргүй хайдаг ч юм уу эсвэл одоо тий тоомжиргүй хаяхаас гадна яг амьдрал дээр бид нар энэ боловсролын маань төвшин, боловсролын маань ойлголт, боловсролыг юу гэж ойлгоод байгаа энэ юм маань ямар сөрөг орон зайг бид нар бүрдүүлж явах юм бэ гэдэг дээр хэдүүлээ нэг жоохон ярилцаатгаа тийм ээ. Тэгэд яг өнөөдөр хийж байгаа. Миний яриа сайн сонсогч байгаас тий. Хей, хэлээрэй. Сайн сонсогч байл хэлээрэй заяа. Жаахан ингээд яриад тагцаа. Тэгээд яг энэ сайн боловсрол, муу боловсролын хор уршигын талаар би өчигдөр нэг юм кино үзлээ л дээ. Тэрийг Bad Education гэдэг шинээр кино гарсан байна. Тэгээ тэрийг Хувь Алисон хэмлээд хэдий алдартай жүжигч тоглолцсон байсан. Тэгэд энэ киноны агуулмж юм маань яг өнөөдрийн сэдвүүтэй жоохон авцалдаатай гэдэг юм. Ялангуяа өнгөрсөн хугацаанд бид нэр тархиа угаалгах талаар ярьж байсан. Өнгөрсөн хугацаанд бид нэр нийгэмд болоод байгаа янз янзын асуудлуудыг бид нэр ярьдаг шүү дээ. Маш олон хүмүүсийн амьдрал дээр гаргаж байгаа сонголт, өдөр тутмын бодож байгаа бодол эргүүлээ боловсролын чанар чансаатай шууд холбоотой байхгүй. Тэгээ бид нар зарим талдаа одоо ялангуяа бид нар мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр явуулаад маш олон хүмүүсийн хөтөлбөрт оролцоод мөнгөтэйгээ харилцаж байгаа харилцаа, миний сэтгэл зүйтэй болж байгаа явдал. Тэгээд дээрэс нь бид нар янз янзын гаднах өнгөөр юмыг хардаг, дүгндэг, өөрийнхөө ойлгосон ойлголтоороо санхүүдээр ч юм уу нийгэмдэр сайн хүмүүс маань яг сайн хүмүүс биш. Бараг өөрийгөө ч өрөөл бусдыг ч зовоогоод байдаг төрлийн хүмүүс их байгаад байдгийг харамсалтай байгаа байхгүй. Тийм учраас өнөөдрийн энэ сэдв маань боловсрол гэдэг юм яг энэ төвшин зүгээр нэг боловсрал гэдэг хүмүүс аяг буруу ойлгоод байгаа. Зүгээр нэг боловсралыг бид нар харахтаа, ойлгохдоо яг амьдрал дээр хэрэглэхдээ зөрчилтөө үүсэж байгаа учраас тэр боловсрал гэдэг ямыг хөөцөлдөөд яваад байгаа юм шиг атлаа. Яг жинхэнэ тэр боловсролын ард нуугдаад байдаг жинхэнэ хүнийхээ эд шидээг, тэр хүнийхээ чадварыг, тэр хүнийхээ амжилтыг бид нар буруу ойлгоод байгаа байхгүй. Тэгээ энийг хэдүүлээ нэг жоохон ярих хэрэгтэй. Өчигдөр би тэр Bad Education гэдэг кино үзэж байхдаа тэр кинон дээр болохоор ямар юм дөрүүд гарч ийн гэхэлэр жирийн 10 жилийн сургууль байгаа байхгүй. 10 жилийн сургууль. Хүүхдээ сургуулаад төгсөөл энэ сургуулаас одоо тэр коллеж, тэгтээ сургуулаад scholarship авдаг, тэтгэлэг авдаг. Тим хүүхдүүдийг гаргаж ийн гэдгээр айгу алдартай ч юм уу нэр хүнд сайтай, дүүргийн шилдэг сургууль, одоо ямар юмний сургууль гэл тентхийн одоо тэр сургуулийн захирал багш нар айгу хүндлэгдэг. Одоо юу гэдгийг тэр хэмжээний одоо манай хүүхдүүдийг тийм сургуульд явуулчихвал та манай хүүхдийг одоо энэ сургуульд ороход нь туслаад өгөөч тэгээж ингэж гэл хүн болгон тэр багш нарт аягүй хайртай тэр хүн болгон тэрийг хүндлээд талархаад яваад байгаа байхгүй. Гэтэл тэр киноны агуулмж яг манай Монголд байдаг агууламжтай маш төстэй байгаа учраас би зориуд энэ сэдвийг ярих гэж бодсон. Зөвхөн нэг сургуулийн асуудал бас биш яг Монголын нийгэмд болоод байдаг нөгөө л нэг авилгалын асуудал, нийгэмд болоод байдаг нөгөө бусармаг асуудлуудыг яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ киноны санаа нь болохоор болсон явдлаас тулгуурлаж гаргаж ирсэн мундаг одоо жишээл ерөнхий боловсролын 10 жилийн сургуулийн төсвийн талаар ярьж байгаа. Тэгэхээр сургууль ингээд одоо жишээлбэл сургууль сайн ямар сургуулийг сайн сургууль гэх юм бэ? Сайн боловсролыг эзэмшүүлж байгаа 10 жилийн сургууль гэдэг юм уу? Сайн боловсролыг хүүхдүүд ч өгж байгаа. Сайн боловсролыг хүүхдүүдийн тэргээр дамжуулаад хүүхдүүд маань суралцах хөгжих дараагийнхаа үе шатаа яаж олж авч байгаа нь тэрийг ажлуудад явж байгаа нөгөө багш нар захирлууд одоо тэр удирдах төвшөнд нь явж байгаа хүмүүсийн алсын бодлого нөөц болцоо байр суурь ямар байдалтай байж гин гэдгээс асар их шалтгаалаад байгаа байхгүй.
Тэгтэл энэ кинон дээр болохоор бидний айгүй их сайн мэддэг Хью Жакман гэж алдартай жүжигч дээ шүү дээ. Одоо дэлхийд алдартай, Холливуудын алдартай жүжигч тоглосон байна. Тэгэхээр ингээд яг дөрүүдийг харахаар энэ хүмүүсийн дүр нь маш сонирхолтой юм хачин дүрүүд байгаа байхгүй. Яг бидний өдөр тутам уулздаг хүмүүсийн дүрийг энэ хүмүүс гаргаад байгаа. Тэгээд гаргаж ирэхдээ айгүй гоё ойлгомжтой байдлаар харагдсан байна. Эхлээд бид нар энэ киноны эхний хэсэг дээр болохоор Bad Education гэдэг энэ киноны тий хамгийн эхний хэсэг дээр одоо монголоор орчуулбал Bad Education чи муу боловсрол шүү дээ тий. Тэгэхээр гэдний эхний хэсэгтэр нь харахаар энэ багш ямар амар алдартай хүн болгоно хүү хаа танаа сургууль ямар гоё юм ямар мундаг юм бэ гэд айгүй их яриад байгаа. Тэр хэмжээгээрээ бид нар манай багш маань одоо нийгэмдээ айгүй алдартай хаа явсан газараа өргөжжээдэг энэ тентхийн бүк клуб, сошиал юу гэдгийг сонин сэтгүүл дээр хаасаагүй юм гарч идэг энэ хүн ерөөсөл баг хүн болгоны хүндэтгэлийг даацсан хүн болгон одоо энэ багш учраас энэ багш ингэж хэлж байгаа учраас энэ багшийн зөв энэ багштай ерөөсөө маргалдаг буруутаадаг энэ багштай зөрчдөг хүн байхгүй нэг сайхан ардын багш байгаа юм л да. Насаараа 30 хэдэн жил багшлаад ингээд айгуу сайхан явцсан. Нас бэ н одоо жоохон юу атсан тий. Хөрхөн 50-50 болоод нэг жоохон хөшрөл рүүгээ орцсон. Гэхдээ бол яг нэр хүндээ алдаагүй тухайн улс газар нутагт амьдарч байгаа газараа ерөөсөө өрөөнд нь хүмүүс орж гараал гарахтай бэлгэсэлт авч орж ирдэг тий. Өрөөнөөс нь хүмүүс гараал явхлаар нөгөө багшийг магтаалстаа баярлаа талархснаа хэлээл тий. Тийм нэг орон зай байдаг шүү дээ тий. Нэг тийм орон зай одоо. Та нар тийм орон зайг Монголд бас аягүй их байдаг мэднэ тий. Тэгээд энэ багш юугаараа гайхуулдаг бахархдаг вэ гэхээр манай сургуулийн өвчнөн сурагчид одоо тэр одоо Харвард орсон байна, Йелд орсон байна. Тэ одоо юу гэдэг том сургуулиудад орсон байна гэдгээр айгүй алдартай, айгүй их тэргөөрөө өөрсдөө их бахархаж дүүлгийч одоо ярьдаг. Тэр сургуулийн багш нар бүгдээр наашаа цаашаа болохгүй юм болоход бүгднгийн уулзаал нүүр уучрал жоохон инээдтэй гоё юм яриад хошин шогийн яриад зохицуулаад гаргаа явуулчихдаг. Тийм сургууль. Тийм өнгөн дээр энэ сургууль яг тийм харагдаад байна. Тэгээд яг арталтаа эргүүлээд харахад энэ сургуулийн дотоод одоо дээврээс нь ус гойчсон. Тэ? Дээврээс нь ус гойчсон. Тэгэл лаборатори юмнуудыг ингээл хараад явахлаар дандаа юмнууд нь болохгүй болсон мөртлөнгөсөө энийг засах гэхээр тэгээд идэм тийм асуудалтай байт юм. Дандаа зөндөө олон асуудалтай. Тэгээд энэ санхүүжилтийг хаанаас авд юм бэ? Тэгээд ингээ санхүүжилтийн шалгаад ингээ үзэхлээр дандаа төсвөөсөө хэтэрсэн зардлуудтай. Хичнээн саяар нь зардлууд нь ингээ жил болгон өсөөл ингээ зардлууд нь өндөр гараад байдаг мөртлөөсөө тэрийг ингээд хаана яг ямар зардлууд байгаад байгаа гэдгийг шалгаад нягтлаад үзэх нэг ширхэгч хүн байдаггүй. Тэгээд нэг ийм сонин үйл явдал болж байгаа юм л да. Тэр юм дээр нэг залуу охин сурвалжлагч болох гоо тэгээд тэрэн дотроо боловсролыг олгохын тулд хэдийн хэмжээний зардал гаргадаг вэ гэдэг судалгаа хийхээр болж байгаа нэг сэтгүүлч охин тийм ээ. Тэгээд судалгаа хийгээд явж байхдаа тэр охин судалгааныхаа явцад нөгөө сургуулийн одоо жишээл одоо та энэ талаар мэдээлэл өгөөч гэдгсэн чи тэгин бид нар одоо ийм гоё төсөл явуулж байгаа тэр айгу өндөр үнэтэй төсөл тиймэрхүү юмдаа бид нар айгу утга учир өгдөг тэрний яагаад гэвэл айгу сонирхолтой айгу гоё маш олон оюутнуудын одоо ирээдүг сайн сайхныг одоо тэр одоо хүсэл exciting гэдэг юм одоо тэр нэг гоё шин юм санаачилж байгаа юм л айгу чухал. Тэгээд тэр учраас тэрэндээ бид нар их өндөр зардалтай учраас тэрэндээ их мөнгө зардалгадаг. Тэ яг тэрнийг үзье гэх юм бол жаагалахаар очиод үзэхгүй юу гэл тэ. Тэгээд тэр охин төлхөөрөгч чаа. Нөгөө охин яваал юмнуудыг ухаал ингээл явсан чинь аажимда хэдэн материал аваад тэр материалаа копидгоо ингээ явж хахад сургуулийн энэ тэнд нь ингээл болохгүй байж байгаа юмнууд харагдаж байгаа байхгүй. Тэгээд танах ийм хэмжээний зардлуудаа эндээсээ гаргаж юу яаж болдг юм уу гэхээр харин тийм энэ одоо айгу өндөр үнэтэй яг энэ хуучин байшин л та тэр гэж мэгэл багш нар айгу зохицуулаад. Тэгтэл ингээд эргүүлээд нөгөө зардлынхын юм ухаад нөгөө охин ажиллаад ингээд сурвалжлага бичих гэдэг шүү дээ. Айгу гоё те арт цикл бичих гэдэг байгаа байхгүй. Тэр сургуулиар бахархсан тэр сургуулийн одоо бахархан онц сурлагатаа оюутан хүүхэд амьдрал дээр гараад сайн сурвалжлагч болох анхныхаа одоо юу гэдэг янз янзын репорт бичиж байгаа юм тий. Тэрийг гаргаж ирэх гээд ингээд яриад байгаа. Гэтэл яг тэрийг задлаад ингээ яриад эхлээд үтсэн чинь тэр сургуулийнхын дотор ингээд янз янзын зардлууд байгаа хгүй хичнээн сая гаргацсан тэдэн 100 мянга гэд тэгээ энэ зардал хаана байгаа хин төлсөн ямар газраас юусан ингээ шалгаад үзэхлээр тэр нь арталтанд байж байгаа мөнгөнийх нь хэмжээ нь хин энийг хариуцсан энийг юу асан гэхлээр аудитын хүн гэдэг юм уу нягтлангийн үнэ ерөөсөө тэрийг сайн мэддэггүй байгаа хгүй тэр ажлыг тэрэн дээр тийм тэрнтэй амаралтай гэл хөнгөн хилээл явцдаг те наадах чи иймэрхүү юутай гэл
Тэгээ яг тэрнлүү нь одоо жишээл тэр за байгууллага байгаад байна. Тэр зардал гарсан тийм энэ voice гэд төлбөрийнх нь одоо баримтуудын тулгаа шалгаад үзэхлээр баримтууд нь яг жинхэнэ одоо органик зөв баримт биш, хуурамч баримтууд байгаа байхгүй. Баримтуудын шалгаад үзэхлээр хичнээн сая төгрөг одоо тэдэн 100 мянган төгрөг энэ зориулсан юм биш үү? Энэ тэгвэл лабораторийн юм нь одоо ямар юутай, энийг одоо ямар зардлаар ямар байгууллагаас гаргасан гэдэг тэр утас руу залгаад юм уу? Тэр хүнд рүү очиод яваад уулзхлаар өөр юмуд байгаа байхгүй. Өөр байгууллагууд ч юм уу, өөр нэг одоо танихгүй хүн байдаг ч юм уу, те өөр нэг мэдээллүүд явагдаж байгаа. Тэгэхээр эн чинь юу байх ёстой вэ? Танах ч одоо ийм үйл ажиллагаа явуулдаг тэр хүн биш юм уу? Би андуурсан болов уу гэ гайхаад нөгөө эн чинь бүр тэрийг судалж байсан сурвалжлагч өөрөө гайхаад байгаа байхгүй. Тэгээ гайхсан юмаа яриад нөгөө мундаг багш одоо захирал дээр явж очиж байгаа. Захирлаа би одоо иймэрхүү асуулт байгаа даа. Та энэ дээр юу гэж хариулах вэ гэсэн чинь чи иймэрхүү юм дээр одоо баг цагаа гарцаад ирээ. Чи буруу зүрөө юм биччихээж одоо мэдгүй юм хамаагүй юм ярьжээж одоо чи баг нэр хүндээ алдав гэдэг ч юм уу, буруу юм одоо юу ачна баг нөгөө охиныг сүрдүүлж байгаа юм шиг ярьж байгаа байхгүй. Хамаагүй энэ юм дээр чи одоо юугаа мэдtiin жоох охин байж баг юугаа хийдин ч гэдэг юм уу, те хэрвээ чи одоо энээсээ болоод одоо асуудалд орох юм бол би чамайг хариуцахгүй шүү ч гэдэг юм уу, ингээд дарамтлаж байгаа. Тэгэхээр оюутан үргэлжлэх гайхаад байгаа байхгүй. Өөрөө янз янзын судалгаа гэдэг ойр тойрныхоо хэдэн хүмүүсээс асуугаад юмнуудыг судлаад үзэхлээр үнэхээр тэрийг үгүйсэхийн аргагүй сонь нотлохоонууд гараад ирж байгаа байхгүй. Тэгээ тэрнийхээ дагуу мань хүн нөгөө оюутан одоо юу гэдэг нь өөрийнхөө судалсан баримтуудыг аваад сонин дээр нийтлэл өчөж байгаа байхгүй. Сургуулийн яг ард талд нь болж идэг энэ санхүүгийн юмнууд. Тэгтэл энэ сургууль өчнөө сая төгрөг зориулаад ийм юм зориулсан мөртлөнгөөсөө яг энэний ард талд байж байгаа юмнуудыг судлаад үзэхлээр тэр захирлын найз залуу байдаг ч юм уу. Тэр захирал одоо гэр бүлтэй юм шиг мөртлөнгөөсөө гэр бүлгүй ганц бие явж байгаа юм шиг мөртлөнгөөсөө өөр одоо найз залуутаа тэр найз залуугийнхаа зардлыг даадаг, тэр найз залуутайгаа нийлж агаад тэдэн 100 мянгаар нь одоо аяллаа ч юм уу юм зохион байгуулдаг. Гэтэл захирлын хажууд байж байгаа босс нь бас хажуугаар нь одоо захирлын менежер гэдэг байгаа сургуулийн менежер нь тэр менежер нь бас янз янзын одоо инвойсийн бичиг баримтны юмнуудыг наашаа цаашаа гэж зохицуулдаг явдаг. Гэхдээ ингээл хоолой дээд явлаа. Тэр юмдээ сургуулийн зориултаар ашиглах ёстой төлбөрийн картыг өөр төрлийн юмд ашигладаг. Хувийнхаа одоо байшингийн засвар тэрийгээ сургуулийн засвар гэж нэрлээд хувийн байшингийн засварт одоо тийм багаж төхөөрөмж авсан гэдэг хичдэг. Тэрийг яг шалгаад үзэхлээр тэр нь зүгээр одоо өөрийнх нь хүн энэ тэнд очиод одоо тэг засвар хийхэд зориулаад ашигладаг ч юм уу. Иймэрхүү байх жишээ. Гэтэл яг боловсрол дээр тулгуурлаад гаргаж байгаа зардал биш, боловсролыг тухайн боловсрол тухайн сургуулийн байх ёстой татвар төлөгчдийн мөнгийг ингэж бид нар энэ тэнд их урсгадаг гэдэг нь харагдаж байгаа байхгүй. Тэгэхээр би энэгээр дамжуулаад юу харагдаж байна гэхээр аажимда яг жинхэнэ бидний нүдэнд харагдаад байдаг. Бидний нүгэнд мундаг гэж бодоод байдаг. Тэр хүмүүсээс баг ийм асуул баг цээрлэх байлгүй тэгж болохгүй, ингэж болохгүй гэдэг тэр хүнийг итгээд одоо юу сайн гэж бодоод байгаа шүү дээ. Бидний бодож байгаа сайн хүмүүс гэтэл амьдрал дээрээ ерөөсөө сайн биш байгаа байхгүй. Тэр хүмүүс ч яг жинхэнэ одоо юу гэдэг яг сайн үйлдэлүүд хийгээд байгаа юм шиг боловч хийж байгаа бүх үйлдэл нь сайн биш байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө наана айгуу сайхан имиж бүрдүүлээд явж байгаа ч гэсэн амьдрал дээр жинхэнэ одоо боловсролын байх ёстой хэм маягийг өөрсдийнхөө амьдралдаа нэвтрүүлж чаддгүй, гаргаж ирдэггүй. Тэрнийхээ хэмжээгээр олон мянган хүмүүсийн амьдралыг үнэн зөвөөр эргүүлэхэд нь хувь нэмэр оруулах ёстой хүмүүс маань энэ дээр алдаа гаргаад байгаа. Иннээсээ болоод Монголын нийгэмд маань гэдэг юм одоо дэлхийн зах зээл байгууллагуудын төсвийг боловсролын салбарт гаргаж байгаа төсвийг ингээд шалгаад үзэхлээр яг жинхэнэ боловсрол зориулаад өгсөн төсөв байгаад байдгүй. Боловсролыг аягүй өндөр зардалтай юм шиг батлаа гаргацсан материалууд явагдаад. Гэтэл яг амьдрал дээр бидний гол проблем нь байгаа байхгүй. Бид нар яг жинкнээсээ бид нар өөрсдөө мөнгөтэй харилцаж чадахгүй байгаа. Юмныхаа учрыг ойлгохгүй байгаа. Бид нар өөрсдийнхөө халаасанд ороод гараад явж байгаа мөнгөний учрыг ойлгож чадахгүй. Яг тэгээд тэр сургуулаараа ч юм уу юуг аль чухал юм бэ гэдгийг хэмжээс маань үнэн зөвөөрөө одоо илэрхийлэгдэж гараагүй байгаа учраас бид нар амьдрал дээр тэрийг хянан шалгаж байгаа хүмүүс нь бид нар тэрийг илэрхийлээд гаргаж ирж байгаа өдөр тутмын жижиг юм дээр асар хэмжээний үнц нь байхгүй, чадал чансаа байхгүй, өөрийнхөө хийж байгаа одоо юу гэдэг үнцэнгүй юмны төлөө үнцэнтэй юмаа бид нар авих алдаад байгаа байхгүй. Тэрэн дээр
асар том ялгаа байгаа. Тэгэхээр боловсрал гэдэг маань үнэндээ яг юу юм бэ гэдэг асуулт маань эргүүлээд бид нар харахад боловсрал гэж яриад байдаг боловч яг дипломын төлөө яваад байгаа гэдэг манай монголчууд их мэдж байгаа тий. Энэ асуудал зүгээр нэг одоо энэ Америкийн ч юм уу, Английн ч юм уу одоо дэлхийн түвшинд яваад байдаг юм ерөөсөө биш. Монголын зах зээлд бас айгүй хэлбэг байдаг юм байхгүй. Тэгэхээр зөвхөн энэ асуултаар ярихлаар бид нар боловсрал муутагаасаа болоод амьдрал дээр одоо хийж байгаа боловсрал бидний ойлгож байгаа ойлголт юмнууд маань амьдрал дээр буруу аргаар эвгүй байдал одоо юу гэдэг үнэн зөв одоо шаардлагатай төвшөндөө хэрэгжиж өгөхгүй байгаа учраас боловсролын одоо хийрхэлд орчод байгаа байхгүй. Тэр боловсролын хийрхлийнхээ гайгаар бид нар нийгэмд яг үндэ дэмий одоо энийг сурж ийн гэж бодож байгаа боловч яг жинхэнэ юм сурахынхаа төлөө бид нар мөнгө зориулахгүй байгаа. Энийг би хийж байгаа гэж бодож байгаа боловч яг үндэ бид нар хүн тал засах маягаар мөнгө их зориулдаг байгаа байхгүй. Цагаа, энерги, өөрийнхөө оюун ухаан, эрч хүчээ зориулдаг байгаа юм. Хичнээн мундаг одоо энэ кинон дээр гарч байгаа шиг хичнээн мундаг багш нар юм шиг байдаг боловч тэр муу багштай биш. Хамгийн гол нь тэр хүний боловсролд зориулах ёстой жинхэнэ одоо татврын тэр арга барил одоо зөв юмнуудыг зүгээр тэр хүн хувийн эрэлт хэрэгцээ, хувийн ашиг сонирхол, хувийн шаардлагатай амьдаа зориулаад байна гэдгийг мэдж байгаа боловч тэрнээс өөрөө эмзэглээд байгаа байхгүй. Тэрнээс нуугдаад байгаа. Хинт ч мэддэхгүй, хинт ч харагдахгүй. Тэр хүнийг ингээл одоо жишээлбэл найз залуутай эсвэл одоо өөр төрлийн нэг дин гэр бүлээр тэр үнтэй тансаг холидейд явдаг гэдэг юмнууд нь ерөөсөө байхгүй. Боловсролыг яг эргүүлээ харахаар бид нар тэр зүгээр багш хүн одоо ядарсан хүн одоо ийм багшийн цалингаар амьдарч байгаа байшин энэ ахлаар нэг хямдхан байшин ердөө нэг юу. Гэтэл яг тэр хүний ард нь явагдаад байгаа тэр нуугдмал аргаар хийж байгаа олон янзын юмнууд маань эргүүлээд яг бидний тэр тунгалаг алсын арга маш их гээгээд байгаа байхгүй. Энэ үзгөөсөө би та нарыг хараацах гэж хэлээ. Бид нар өсөж хөгжиж байгаа. Бид нар бүгдээрээ боловсролын чухлыг аягүй сайн мэддэг. Гэтэл боловсролын Муу Боловсролын Хор Уршиг маань бид нарыг тийм юмд харлаган болгоод байгаа байхгүй. Бид нар яг тэрнтэй адилхан багш нараар 10 жилдээ заалгаад тэрнтэй адилхан одоо нийгэмд өсөж хөгжөөд бид нар авилгалд өртөөд одоо өөрийнхөө бидний мэдж байгаа юм маань тухайн зах зээл дээр үнэлэгдэж чадахгүй, тэрийг илэрхийлж чадахгүй. Бид нар өөрийнхөө мэдж байгаа юм маань баталгаатай биш байгаа байхгүй. Судалж байгаа судалгаа маань хин юу гэж хэлж гин гэдэг дээр л тогтож байгаа боловч яг үнэндээ бид нар жинхэнэ чанартай боловсролын суурин дээр явагдахгүй байгаа байхгүй. Тэрийг яг жинхнээс эн чинь ийм байх ёстой үстэй гэдэг ямиг хэлэх зориг байхгүй байхгүй. Бид нар ямар нэг юм буруу болоход бид нар мундаг хүмүүсийг гэж бодоод л яваад байдаг. Тэр хүмүүс чи яг мундаг юм уу? Та нарын бидний бодоод байгаа эргэн тойронд ойлгоод байгаа тэр боловсролтой гэж хэлээд байгаа хүн чи яг түүндээ боловсролтой хүн юм уу? Тэ? Бидний ойлгоод байгаа, бидний яриад байгаа хоорондоо саймширч ярьдаг, хоорондоо дагаж гүйдэг нэр хүнтэй гэж бодоод нэг хүний араас хуйларч гүгээд идэг юм чинь яг үндэ үнэхээр нэр хүндээ барих хэмжээний тэр чухал юм мөн үү биш үү? Энийг бид нар мэддэг ганц тулгуур юм нь юу вэ? Чиний өөрийн чинь мэдлэг байдаг. Энийг шүүдэг, энэний өөрчлөлтийг, позишныг өөрчилж өгдөг эрх мэдэлтэй хүмүүс нь жинхэнэ чанартай боловсролыг эзэмшсэн хүмүүс байдаг байхгүй. Гэтэл бид нэр чанаргүй боловсрол их байдаг учраас боловсролын хийрхэлд их ороод байгаа байхгүй. Боловсролын хийрхэлд байж байгаа хүн ажил хийхлээр жинхэнэ ажлынхаа жинхэнэ байх ёстой байр суурин дээрээ мэдэх ёстой мэдлэгийг хүнд хэлээд асууж чаддаггүй, зориггүй хүмүүс байдаг. Зүгээр нэг дипломын хоосон юу ч юм уу. Тэрийг бид нар бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Дипломын хоосон үүр болцсон. Хэрхэлд орцсон. Тэр нь айгүй гадаад явсан гэхлээр айгүй мундаг. Эсвэл гадаад одоо тэр сургууль одоо төгссөн л гэж яриад идэг. Баахан сертификат дипломтой болцсон гэж яриад идэг мөртлөнгөөсөө яг амьдрал дээр өөртөө асар хэмжээний ихтгэлгүй. Тэрийг яг ямар байх ёстой юм бэ гэдэг зарчмын дагуу, зөв онлын дагуу тэр боловсролынхаа дагуу нягтнямбаа ажил үүргийг хийж чаддаг хүний тоо Монголын зах зээл дээр маш бага байгаа байхгүй. Тэгэхээр тэр сургуулийн жишээн дээр одоо тэр байд education гэх киноны жишээн дээр ингэж байгаа. Тэр захирал зориудаар одоо нэгтлэнгийнхэн аудит хийдэг ч юм уу санхүүгээ барьдаг хүн ажлаа сайн мэдэхгүй чанаргүй хүнийг ажилд авч байгаа. Тэрний үнэхээр өөрт нь таал засахын тулд дараад одоо юу гэдэг дарга танил зүг гэж байгаа юм шиг. Даргаасаа юм асуугаад орж ирж байгаа хүнийг үгүй гэд хэлэх хэмжээний чадaltaа, чанартай
боловсролтой хүнийг ажилд авахд хүсэхгүй байгаа байхгүй. Яагаад гэвэл тийм хүн авчвал өөрийнх нь нөгөө эрх ашигынхаа төлөө санхүүгийн янз янзын одоо ил далд хийдэг юмнууд нь баригдах учраас тэгэхгүй тулд нэг толгой муутай, чанар муутай, хүнд ойлгомж хоол иддэг боловсрал муутай хүнийг боловсралгүй сургууль, боловсралгүй боссууд, боловсралгүй нийгэм илүү ашиглах хүсэлтэй байгаа байхгүй. Боловсралтай хүн байхлаар тэрнээс сүрдэж эхэлдэг. Боловсралтай хүнийг бид нар яг жинхэнэ утгаараа тэр байгууллага дээр, тэр нийгэм дээр, тэр орон зай дээр тоглолт хийгээд амжилтанд хүрээсэй гэдэг хүсэл байхгүй болчиход байгаа. Тэгэхээр энэ маань манай Монголын нийгмийн одоо өнөөгийн бодит асуудал байхгүй. Гадаадад сурцсан, гадаадад их юм мэдээд, гадаад их юм чадаад байгаа залуучууд яг Монголынхаа хөрсөндөө өөрийнхөө боловсролыг буулгаж чадахгүй байгаа. Маш их хэмжээний зорилгонд хичнээн юм ойлгоод байгаа юм шиг мөртлөнгөөсөө нийгмийн харахаар шаналаад тэрнтэйгээ харилцаж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр боловсрал маань эргүүлээд хичнээн гадаадын одоо мундаг боловсрал байж байгаа ч гэсэн Монголынхаа хөрсөнд буулгах зориг байхгүй бол эргүүлээд тэр маань муу боловсралаас ялгаа байхгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр муу боловсролын хор уршиг юу вэ гэхээр өнөөдрийн та нарын үйлчлэгээ хүлэгдээд байгаа бидний үр хүүхдийн амьдралын чанар чансаа муу байж байгаа бидний эрүүл мэндийн орчин нөхцөл ямар байгаа, нийгэм засгийн одоо асуудлууд ингээд шийдэгдэхгүй айгүй их ууддаг. Өдөр тутмын юмн дээр чинь хор уршиг дотор нь боловсралгүй хүмүүсийн проблем арталт нуугдж байгаа байхгүй. Боловсралгүй хүмүүс боловсралгүй хүмүүсээрээ дамжуулж өөрийгөө өөгшүүлэхийг боддог. Боловсралгүй хүмүүс боловсралтай хүнийг боловсралтай гэж бодсон хүнийг нүдэн анж магтдаг. Нүдэн анж дүгийлэгдэг тий. Энэ бол зүгээр нийгмийн улс төрийн одоо угжирсан энэ болох ажиллагаа байхгүй. Нөгөө хуульцсан сэтгэлгээ. Нөгөө л нэг одоо нийгмийн томоохон асуудлуудыг бид нар бүрдүүлээд байгаа. Тэгэхээр маш их хэмжээний боловсролын хийдлийг бид нар яаж цэвэрлэх вэ гэдэг нь өнөөдөр монголчуудын өмнө тулгуурлаад байгаа том проблем байгаа байхгүй. Тэгэхээр боловсрол гэдгийг бид нар юу гэж ойлгоод байгаа, чиний ойлгож байгаа ойлголт магадгүй миний одоо энд ярьж байгаа манай дасгалжуулалтын академийн хамгийн их санаа завдаг юм нь юу вэ гэхээр мэдж байгаа юм чинь үнэхээр барьцтай мэдлэг мөн үү? Мэдж байгаа юм чинь үнэхээр чиний хийхийг хүсэж байгаа юмтайгаа авцалдаж өгч чадж гин үү? Мэдхийг хүсээд байгаа юм чинь яг чанартай төвшөнд нь мэдэгдээд тэрийгээ бодиттой судалгаан дээр тулгуурлаад амьдруулж ирч чадж гин үү? Тэгэхээр мэдлэгийн төвшин нэг боловсрал гэдэг юм уу нэг онлын төвшингийн нэг хэсэг байгаа. Тэрийг амьдрал дээр хэрэгжүүлээд чадвартай болж байгаа тэр төвшин манай Монголын нийгэмд асар их чухал байгаа байхгүй. Нэг чанаргүй мэдлэгтэй, чанаргүй боловсралтай хүмүүс бол маш олноор байгаа шүү дээ. Тэрийг бид нар эвдлэхийн тулд бид нар ажиллаад байгаа. Манай дасгалжуулалтын академийн гол зорилго бидний өдөр тутмын хийдэг одоо энэ залуучуудтай ажилдаг юм дээр маш их хэрхэлтэй хүмүүс орж ирдэг. Маш их хэрхэлтэй, сонь үзэл бодолтой, өөрөө юу ч мэдэхгүй байж айгүй мундаг мэдэм хийрдэг. Өөрөө юу ч оролдож үзээгүй гэж чадж байгаа хүн шиг амар доволцдог, даналцдаг тий. Чадж байгаа хүмүүсийг доош нь хийж ярьдаг. Өөрийгөө айгүй гайгүй юм шиг харуулахаа хичээгээд. Эдгээр дандаа боловсролын хэрхэлтэй хүмүүс байхгүй. Нэг л их сүрхий тэр чим тэгээд байдаг, энэ чим ингээд байдаг гэд даруулзаад байдаг мөртлөөс яг амьдрал дээр хэрэгжээд хийгээд ирсэн юмнуудыг харахлаарэ дандаа өөрийнх нь өрөөл бусдын ямар нэгэн тамга шошгоны ард нуугдсан юмнууд байдаг. Тэр хүмүүс яадаг гэхээр баталгаан хаанаа гэж яриад идэг мөртлөөсөө өөрсдөө тэр баталгаагаа гаргаж ирч чадахгүй паникт орсон хүмүүс байдаг. Тэгээ энэ утгаараа бид нар өнөөдөр миний хийж байгаа лайвын зорилго юу вэ гэхээр та нарыг энэ өнцгөөс юмыг хараач. Яг боловсролыг илүү юу гэдэг тэр багш одоо тэр зөвхөн багш сургуулийн асуудал бол биш байхгүй. Манай Монголын нийгэмд болоод байдаг нөгөө л эдийн засгийн хэрхэл, эдийн засгийн одоо нэр хүндний хэрхэл энэ юмнуудыг бид нар эвдэхийн тулд чи боловсрах хэрэгтэй байхгүй. Миний өгж байгаа мессеж ерөөсөө чи боловсролтой сайн иргэнийг өөрөөсөө үр хүүхдүүдээсээ гэр бүлийнхнаасаа тий бий болгоход нь бид нар үнэхээр хийж чадахгүй. Бид нар боловсролын төлөө мөнгө л зориулаад байгаа боловч яг үндэ жинхэнэ чанартай боловсрал гэдэг чинь өөртөө итгэх итгэлтэй юм хийж чаддаг хүнээр илүү амьдарч гарч ирээд байгаа байхгүй. Жинхэнэ юм хийж чадж байгаа хүмүүс ихтэй сургуульд мундаг ихтэй сургуульд орохгүй байж болно хамаагүй. Хамгийн гол нь яг өөрийнхөө мэдээд байгаа юмыг өөрийнхөө өнүүдээр хараад тэрийг анализ хийгээд дүгнэж сураад тэрнтэйгээ харилцаж сурдаг. Практик ертөнцид байж байгаа юм руу орчуулж ирээд газар дээр нь хөрсөн дээр нь буулгах тэр чадвар байгаа байхгүй. Тэрийг би боловсрал гэхээсээ илүү чадваржуулах гэж яриад байгаа.
чадвартай болох, дасгалжуулах, тэр хүн дадлагжих, тэр хүн амьдрал дээрээ бүр боловсролоор дамжуулж амьсгалж чадах тэр төвшингийн орчныг хэлээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нийгэм чинь ямар нэгэн одоо нөхцөл бол байнга өгнө. Нийгэм чинь байнга асуудалтай байна. Хизээш төгсгөлдөр байна гэж бол байхгүй. Бүх нийгэмд асуудал байгаа. Манай би одоо Англи улсад амьдарч байна. Англи улсад амьдарч байгаа боловсролын бодлогыг ч гэсэн муу гэж ярьдаг. Боловсролд гаргаж байгаа төсвийн зардал юмнууд буруу юмд их зарцуулагж байна. Жилээс жилд ярьдаг. Татварын асуудлыг бас сайжруулахын төлөө жилээс жил ярьдаг. Монгол ч гэсэн ялгаагүй ярьдаг. Бүх сэдвүүд эдгээр татварт ярьдаг, боловсролд ярьдаг, одоо тий хөрөнгө оруулалтанд ярьдаг. Маш олон янзын алдагдлуудыг байнга жил болгон засах гадчихэд тий. Төгсгөлдөр аль ч улс нь аль ч газар нь төгсгөлдөр гэж би ерөөсөө хэлэхгүй. Аль нь ч тус тусдаа өөр гэсэн проблемтай чаленжтай байгаа. Гэтээ бид нар Монгол улсынхаа төвшөнд энэ боловсролын чанарыг бид нар өсгөх хэмжээгээрээ Монгол хүний амьдралын чанар чансаа өснө гэдэгт би итгэдэг байгаа. Энийг нэмхийн тулд бид нар яах ёстой юм гэхээр number 1 чиний бодох ёстой юм. Number 1 бид нарын ойлгож авах ёстой юм гэхээр сэтгхүүн боловсролыг бид нар хөгжүүлэх хэрэгтэй. Сэтгхүүн боловсрол. Тэр маань юу гэхээр энэ хүн би өөрийнхөө гарын дор байгаа юмнуудыг би юу ч хийж чадахгүй, би ямар ч юм хийгээд нэмэргүй, би юу ч ойлгохгүй юм байна, би боловсралгүй юм байна, би чадахгүй, намайг тийм учраас миний мэдж байгаа юм алга, миний чадж байгаа юм алга гэж гонгонхийнхоо оронд яг энийг би сураад үзье, энийг би чадаад үзье. Ингээд үзчихвэл болох юм биш үү гэдэг нэг аргачлалыг өөртөө оруулж ирээд өрөөл бусдад бас тэр инспирэшнаар ажилд сурдаг хэвийн нэрдийн эрүүл сэтгхүүг бид нар бий болгож сурах хэрэгтэй байхгүй. Тэрээс бид нар яадаг вэ гэхээр амар хийдэлтэй амьдардаг. Үнэхээр хийдэлтэй. Манай зарим хүмүүс яг нэг морь унсан толгойг шиг амьдардаг. Өөрийн гэсэн толгой байхгүй. Нэг л хууртан уу яваад байдаг. Нэг л их стресстэй уу яваад байдаг. Тэгээ яг жинхэнэ боловсролын яг өөрөөс нь лавлаад юм асуухлаар тэр сэдвээ гуйвалдаг. Сэдвийг сольдог, юмыг өөгшүүлдэг. Тэгээ голд нь жүжиг тоглодог. Голоос нь гомдцноо ярьдаг, өрдөлтөө царайгаа ярьдаг. Эргүүлээд юм яг ажлын юм шаардлагаар хин нэгэн үүртэй арцхлаар эргүүлээд тэрэндээ булзааруулдаг. Тэг яг хэлж байгаа юмныхаа учрыг ойлгоогүй ээжж гонгондог, гоншгондог, өөр юмнуудыг ухаж гаргаж ирдэг. Нэг жинхэнэ яг цэг дээр доктортой хүмүүс биш байгаа байхгүй. Нэг амар хийдэлтэй хүн яг цэг рүүгээ орж ирч чадахгүй байхгүй. Энэ хүн ерөөсө боловсролын тэр хүчтэй зэмсгийг өөрөө ашиглаж чадахгүй гадуур нь хийдэж гүйгээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ төвшинг бид бид хоёр яаж сайжруулах вэ гэдгийг би өнөөдөр яриад байгаа. Чи өнөөдөр миний лайвыг үзэж байгаа хүмүүсийн цөөхөн хүмүүсийн нэг нь. Минь надтай харилцаад намайг таниад миний хийж байгаа ярьж байгаа юмнуудыг үргэлжлүүлээд хөгжүүлээд явахынсан гэдэг зорилготой хүсэлтэй хүн бол би чамайг тавтаа морил гэдээ урьж манай бидний хийдэг үйл ажиллагаатай улам ойрхон явах тусмаа би чамайг яг энэ боловсролыг бид нар яаж бий болох вэ гэдэг дээр бид нар чамтай хамтарч зүтгээд байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ одоо маш олон хүмүүс өөрсдийнхөө өдөр тутмын амьдралын хэрэгцээнд болдог мөнгөтэйгээ харилцах боловсрал байгаа тань. Бид нар тэрэн дээр асар хэмжээний асуудалтай байдаг. Өөрийнхөө дотоодод болж байгаа үзэл бодлын зөрчилдөөнийг зохицуулж учраа олж сурах чадал байдаг. Тэрийг бид нар сэтгхүүн боловсрал гэдэг байгаа байхгүй. Сэтгхүү чи асар хэмжээний сайн хөгжиж ээж сэтгхүүгээ бид нар өөрөө тэрийгэ задлж гаргаж ирэхээс нас чиний сэтгхүүг өөр хүмүүс задалдаггүй байхгүй. Өөр хүмүүс задлж байгаа бол тэрийг тарих угаалт гэж нэрлэж байгаа яг үнэндээ. Чи өөрийнхөө юмыг өөрийнхөө толгойд орж ирсэн мэдээллийг боловсруулад хөгжүүлээд шинчлээд өөрийнхөө аргачлалыг газар дээр нэвтрүүлж чадахгүй бол дандаа өөр хүмүүсийн аргачлал байгаа. Өөр хүмүүсийн хэлсэн үг байгаа. Өөр хүний хин нэгэн номон дээр ч юм уу хин нэгэн санааг энэ тэндээс бид нар мэдгүй ш бүгдээр сонсцсон байдаг байхгүй. Сонсоогүй сонссон. Гэтэл яг амьдрал дээрээ бид нар өөрсдөө тэрнийхээ ич хитийг авцалдуулаад амьдрч чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яаж яана гэхээр нөгөө л тэр сургуулийн захирал шиг яг ялгаа байхгүй. Хүн арахад аягуулаг юм яваад байдаг. Арталтаа бид нар бөөн асуудалтай тэрийгэ нууцсан хувийн амьдралыг нь паблик хинч мэддэггүй. Хувийн одоо ганцаардж байгаа одоо тий сонирн байж байгаа тэр нөгөө харилцаа амралтанд явах хүсэл одоо зугаатаа сайхан амьдрахсан гэдэг хүслийг нь тордоод өгдөг өөр газар өөр байгууллага байхгүй учраас чи өөрөө энэ дотроо бодлоод эхэлчихэж байгаа байхгүй. Энэ маань чамд аяг хортоогоор нөлөөлж эхэлдэг. Эннээсээ болоо хичнээн сайн хүн, хичнээн сайн багш чи мэрэгжилдээ дуртай байж болно. Хичнээн сайн одоо бахархмаар гоё юм байж болно. Гэтэ чиний тэр бусдаас ичиж нуудаг тэр нэг
сонио асуудлууд өнөөдөр чиний амьдралыг бузруулж байгаа байхгүй. Тэрхөөрөө бид нар нэг юм асуудал байгаа. Боловсролтой юм шиг харагдаад чинь зарим хэсгээр боловсролтой гэж бол нөгөө хэсгүүд дээрээ бид нар өөрийнхөө сул дорой хэсгээсээ болоод бид нар амьдралдаа буруу сонголтууд хийгээд байгаа байхгүй. Тэр нь зөвхөн юундаа биш. Бид нар гадна өнгөн дээр бид нар төрөө чинь миний хийж байгаа лайв дээр ч юм уу манай хөтөлбөрт оролцсон залуучууд айгүй их юм ярьдаг те. Бид нар 13 янзын эго маскны талаар ирсэн. Би чи юу болоод байгаа, хаана яагаад юунаас болоод төөрөд байгаагаа мэдэхгүй, барьц байхгүй алдаад байдаг бол маш ихэнхээр бидний янз янзын маскнууд байдаг байхгүй. Нийгмээс бий болгоцсон шудраг хүн шиг ажиллах гэж хийж байгаа маск ч өөр те, хүн таалагдах гэж хийж байгаа маск ч өөр, одоо те хүмүүст гомдчлоо гэж ажиллаж байгаа маск. Энэ олон янзын маскнууд төөрөгдсөн. Тэрнийхээ учрыг олоогүй, тэрнийхээ хэмжээгээр өөрийгөө сэтгхүүг задлаад тэр маскнаас илүү давсан жинхэнэ хүнийг гаргаж ирж ашиглаж сураагүй хүмүүс яадаг вэ гэхээр өөр хүмүүсийн маскын дотор бүдрээд идэг. Өөр хүмүүсийн проблемуудыг харж байгаа, өөр хүмүүсийн худлаа дүр өсгөж байгаа юм дээр дагаж хуйларч гүгээд идэг байхгүй. Өөрөө чи цэггүй дагаж хийсэд байгаа. Чи өөрөө хэн нэгэн хүн чамтай сайн ч хүн таарч болно, муу ч хүн таарч болно. Үнэн ч хүн ярьж болно, муу тэ худлаа жоохон асуудалтай хүн жоохон талцсаад ойлгоно гэж нүгдийг чи танихгүй байхгүй. Тэгэхээр энэ хоёрын хооронд бид нар юм том проблем байна. Тэгэхээр чиний боловсрал яг тэргүүр чинь тест хийгдээд байгаа байхгүй. Өдөр тутмын дээр чамаг нэг өндөр боловсралтай олчлоо гэдэг гоё ажил олж хийхтэй биш байгаа байхгүй. Чиний боловсралын шалгуур хаана байдг юм бэ гэхээр чи хэр улдаа сууртай өөрийнхөө мэддэг ямиг өөрийнхөө чаддаг юмдаа баттай эзэн болж чаддсан бэ гэдэг шалгуур ч тэр момент болгонд байгаа. Тэгэхээр маш олон хүмүүс худлаа ярьсан хүмүүсийн үгэнд хууртаж хүн тулхтуулаад ашиглуулад янз янзын болчоод дараа нь тэр хүмүүсээ буруутгаад яваад байдаг. Маш олон хүмүүс яг тийм хүн харваас аимшигын худлаа ярьдаг хүнд харчээд итгээд идэв шүү дээ. Тэр чинь чиний боловсролын түвшин чинь чиний өөрийн чинь одоо жинхэнэ intellectual гэдэг юм уу те тест чинь байхгүй. Тэ чиний боловсролын үнэхээр эмоцоо ойлгож хардаг, intellectually одоо юмыг ойлгож хардаг, альва юмтай хандж байгаа хандлага бүх юмнууд чинь чиний мэдлэг мэддэг үеж болно. Гэхдээ чиний гаргаж байгаа хандлагаас тэр шүүлтүүртэйгээ чи яаж ажиллаж байна? Чиний өдөр тутмын эмоц чинь, чиний өдөр тутмын тэр харилцаан дотор шийдвэр гаргаж байгаа хэв маяг чинь юуг чухал гэж үзэж байна, юуг чухал гэж биш гэж үзэж байна. Хэрвээ боловсралтай хүн болвол тэр хүн таалагдахыг чухал гэж үздэггүй байхгүй. Боловсралтай хүн болвол тэр хүний ертөнцийг ойлгохоос гадна өөрийнхөө ертөнцийг бас ялгаад идэг байхгүй. Тийм боловсралтай хүн чинь юмны анализыг хийгээд байгаа байхгүй. Гаргаж ирж байгаа сэтгхүүн шийдвэрүүд нь илүү чанартай авах магадлал байдаг. Маш олон хүмүүсүүд шийдвэр гаргахаас айдаг. Буруу юм болчихоос их айж байгаа учраас энэ хүмүүс энэ хүн тэгж хэлж байгаа юм чи энэ хүнийх зөв өө. Энэ мундаг хүн юм чи энэ хүн тэгж хэлсэн юм чи энэ хүн л мундаг байх хэвээр. Тэгэхээр энэ хүнийг би дагаад явж ийл би сайн явна гэж бодод. Гэтэл яг үүндээ тэр хүнийг дагаж байгаа хүн сохроор дагаж байгаа бол чи тархиа угаалгаад чиний тархи чи өөрийнхөө өсдөхгүй байгаа байхгүй. Тэгэх юм бол бид нар яаж яана гэхээр өөрийнхөө тархинд найдах ш өрөөл бусдын тархинд явж байгаа л тэр хүн буруу байхад чи мэдэхгүй байхгүй. Тэ чиний тархи чинь чиний өөрийн чинь толгой дотор орж ирж байгаа мэдээллийн чанар чансаанууд чиний үзэл бодлоор шингэгдээ, цэвэрлэгдээ, зохицуулагдаад тэр хэмжээний зөв шийдвэрийг чи гаргаж чадахгүй бол чи насан туршдаа хүн болгоны одоо нийгмийнхаа одоо хог шаар шиг амьдрахад гайхах юм байхгүй байхгүй. Яг тэгвэл чиний өөрийн чинь тэрэнд нийгмийн чинь амьдрал буруутай биш, нийгэм чинь буруутай биш, чи өөрөө буруутай болж байгаа. Чиний боловсролын төвшингийн чинь буруу байгаа байхгүй. Чиний альва ямиг ойлгож авчаад аваад авсан мэдэн дээрээ тохирсон хэмжээний зөв дүгнэлтийг гаргаж чадахгүй тэрнээсээ болоод төөрч байгаа тэр зовлон чинь өнөөдөр чиний амьдралыг хэцүү амьдрах уу, мөнгөтэй амьдрах уу, ядуу амьдрах уу, энэ ажлыг хийх үү, энэ хүнтэй найзлах уу, энэ хүнтэй нөхөрлөх үү, энэ байгууллагад зөв байгуулах уу, энэ байгууллагад ажилд орох нь зөв үгүй юу? Эсвэл би ийм урамшууллыг ийм төвшөнд нь явах нь надад тохирох үгүй юу гэдэг юм аа ултаа сууртаа бид нар мэдэхгүй байхгүй. Бид нар хийдэл дотор амьдраад байгаа. Тэгэхээр нэг юм мундаг одоо юу гэдэг юм би түрүүн сүүлийн үед надад нэг морь унсан толгойгүй хүн гэдэг үг аягүй их орчлох. Яг та нар зүгээр алдартай зохиол учраас нэрийг хэлж ийн гэж би бодороо заяа. Тэд нар яадаг вэ гэхээр толгой байхгүй юм харагдаад яваад байгаа байхгүй. Баахан хийдэлтэй өөрөө ерөөсөө юм бодохгүйгээр нэг далдуур нэг шившлэг хийгээд
тэр хүнийг мухар сүсгээр ингээд жолоодсон юм шиг морь үнсэн толгойгүйний чинь түүхэн яг тэр штэ арталтаа тий. Өөрийн гэсэн юу байхгүй гэхдээ энд очинд хин жишээл хүн алаад яваад идэг. Тэг яагаад гэж ингээд судлаад үзэхлээр нэг шулам араас нь нэг юм шүтлэг хийгээд удирцсан тэр нь өөрийн контрол байхгүйгээр алдаг байгаа байхгүй. Тэгэхээр тэрнтэй яг ялгаагүй өөрийнхөө тархийг хэрэгжилж чадахгүй, өөрийнхөө юмыг ойлгохгүй байж байгаа хүн тархич угаалгацсан байхгүй яах юм бэ? Өөрийнхөө үзэл бодлыг үнэн үү зөв үү, миний зорилго энэ мөн үү биш үү гэдгийг мэдэхгүй бол хүн болгон таалагдах гэж явж байгаа хүн морь унсан толгойгүй хүнтээс ядгаа юу байгаа. Тэ? Тэгэхээр бид нар амьдрал дээр яг энэ байхгүй юу? Юу чухал юм бэ гэдгийг мэдэхгүй байж байгаа хүн боловсрлоо мэдэхгүй байгаа. Чиний мэдж байгаа юм чи үн цэнгүй байгаа байхгүй юу? Чиний мэдж байгаа юм чинь чиний амьдралд болон өрөөл бусдын амьдралд юугаараа ялгаатай. Чиний ойлгоод байгаа юмнууд чинь зөвхөн энэ тентгийн интернетийн ховж болохоос биш яг үнэндээ яг чиний хэм бэ гэдгийг бүрэн илэрхийлж чадахгүй байгаа. Чиний яагаад бусдаас илүү их юм мэддэг юм бэ? Яагаад бусдаас илүү энд би итгэдэг юм бэ? Чиний үнцэн чинь чиний мэдж байгаа ямаар гаргаж илэрхийлэхдэггүй байгаа. Тэгэхээр асар том асуудалтай байгааз бид нар энийг хэдүүлээ ойлгох хэрэгтэй. Хэдүүлээ цөөхүүлээ ч гэсэн хамаа алга. Бид нар монголчууд дотор 3 сая монголчууд байжсэн ч гэсэн тэрэн дотроос энэ хүмүүстэй бид нар тэр боловсролын жинхэнэ чанар чансааг бид нар яаж гаргах ёстой юм бэ гэдгийг би яриад байна. Тэгээ энэ өнцгөөс нь хэдүүлээ хараад өгөөч. Энэ өнцгөөс хэдүүлээ айгуусан ойлгож ирээ чиний өдөр тутмын бодож байгаа бодол дотор чинь өдөр тутмын амьдралын чинь чанар чансаа дотор боловсролын хор уршиг асар их байдгийг ойлгочих. Боловсралгүй хүн хичнээн сар, хичнээн жил байсан буруу явж байгаагаа мэдхгүй тулга тойрч гүгээд байгаа байхгүй. Боловсралтай хүн болохоор боловсралтай хүн гэдэг нь яаж яах гэхээр энийг түрүүчийн хийжсэн юмыг шинчлээд өөрчлөөд ингээд явъя да ингээд нэг сайжруулад үзээд ингүүл яаж яах гэдэг юмыг туршиж үзэх арай жоохон зөрөгтэй хүн байгаа байхгүй. Тэргүүрээ их чанар чансааны хувьд их ялгаатай байгаа. Тэгэхээр би чамайг сайн сайхан амьдрахын тулд чиний тарих оюун ухааны боловсролын түвшнийг сэтгэлгээний боловсролыг бид нар хөгжүүлэх хэрэгтэй байна. Сэтгэлгээний боловсрол чинь хөгжих хэмжээгээр чиний практик амьдрал дээр хөрвүүлж ирж байгаа чадварын түвшин өсөх хэрэгтэй байхгүй. Тийм учраас манай дасгалжуулалтын академиг энэ дээр би чамайг өөртөө ажиллаач. Өрөөл бусдыг өөрчлөх гэж хичээх гэж янз янзын болохоос өмнө өөрийнхөө толгой дотор гарч ирж байгаа шийдвэрийнхээ чанар чансаа, сонголтынхоо чанар чансаа, өдөр тутмын чиний хийдэг үйлдэл, хийж байгаа одоо үг тэ үр хөвгтүүд чинь гэр бүлдүүд чинь ямар байдлаар нөлөөлөд байна гэдгийг ажиглах хэрэгтэй. Бид нар өөр хүмүүсийг манай Монголын нийгэмд авилгалч гэдэг юм уу нэр хүндийн төлөө ингээд явцсан янз янзын одоо жишээл би улс төр гэж ярихлаар хүмүүс янз янзаар явдаг тий. Ингээд яана энэ хүн яанда гэдмээр амар хүмүүс улс төр гарахлаар үнэхээр амар байгаа байхгүй. Би бас дотроо боддгийн тий. Үнэхээр яана энэ хүн одоо өөрийгөө яанда гэжсэн хүн чинь нэг сөрхий лаглаг одоо жишээл фэйсбүүк дээр янз янзын хуудас үсгээл би зарим таньдаг хүмүүс тгээ яваад байгаа байхгүй. Би нэг сүрхий таньдагтаа бас заримдаа ингээ харахаар энэ битэр болоогүй гэмээр хүн байдаг да. Чиний мэдж байгаа хүмүүстэй дотор ч гэсэн энэ болоогүй энэ цаанал ярьж байгаа юм нь яаж байгаа юм хүмүүст нэг таалагдгаа амар хичээсэн. Тэгэл нэг дарга маргын цүнхүнх барьж гүйдэг хүмүүс чинь нэг сонин гайг болчлаа гэ мөнгөөр юм зохиж хийх гээл тэгснэ унаал те. Зарим нэг хүмүүс яг энэ байгаа байхгүй юу. Тэгдүүлээ бид нар энийг би чанаржуулахыг чи өөрөө өөрчлөх хэрэгтэй байна. Чи өөрөө үнэхээр тэр хүмүүсийг таньж мэддэг, ялгааг нь мэддэг, чи өөрөө юундээ итгэдэг гэдгээ мэдэх хэрэгтэй байна. Тэгээ бид нар шинэ одоо улс төр чи хөгжүүлээ гэж үл чиний боловсрол хөгжих хэрэгтэй байна. Чин адаглаа чи өөрт чинь гарын дор болоод байгаа мэдээлүүдээ өөрийнхөө найзлах хүмүүсээ, өөрийнхөө сонгох хүмүүсээ, өөрийнхөө эргэн тойронд байж байгаа юмдыг зөв баланстаараа зөв газар нь зөв хүмүүстэй зөв орчинд нь уулзуулах хэрэгтэй байхгүй. Тийм учраас бид нар яг энэ дээр яриад байгаа. Чамайг илүү яаж чадвартай болгох, чамайг илүү цаг гарцдаггүйгээр боловсролынхоо чанар чансааг яаж өөрчлөх вэ? Тэр хэмжээгээрээ чиний амьдрал, Монголын амьдрал, Монголын нийгэмд амьдарч байгаа гайгүй арай жоохон тогтвортой гайгүй амьдарч байгаа эрүүл сэтгхүүгээр зөв юм хийгээд явж байгаа залуучуудын тоог нэгээр чи нэмэрлэхэд нэг үйл ажиллагаа хийгээд өгөөч. Тэ энэ маань чиний боловсрал. Энэ маань чиний боловсрал, чиний өөрийн сэтгэхүүн боловсрал, чиний өөрийн чадварын түвшин хөгжих хэрэгтэй байна. Монголд байна уу, гадаад байна уу хамаа алга. Би өнөөдөр хийж байгаа лайв маань тань чамтай хуваалцаж байгаа мессеж маань ерөөсөө чи хэм байна уу, хэдэн настай байна уу ерөөсөө хамаа байхгүй. Энэ боловсролынхаа өмнө жоохон
нухацтай бодоод өгөөч. Заримдаа манай нэг өөрчлөлөгч тэгжсэн би хүүхдээ орц сургуульд оруулах гээд өгсөн. Гэхдээ манай хүүхд одоо орсоор ч яриад монголоор ч яриад ч юм уу эсвэл би хятад сургуульд оруулсан. Хятадаар яриад байдаг. Гэхдээ юу тий одоо яг цагаад бол одоо манай хүүхд монголоор сан уншиж чадахгүй ч юм уу, монголоор тэрийг мэдгүй ч юм уу, битэл би хүүхдүүдтэйгээ харьцаж чадахгүй юм ч гэдэг юм уу. Нэг иймэрхүү жишээ байгаа байхгүй. Аюу гой боловсрал гадаад хэлтэй л болчихвол аюу гой боловсралтай болно гэж бодоод байдаг. Гэтэл яг үүндээ тэр хэл дээр төөрөөд яваад байгаа хүүхдийг тэр хэлийнхээ юмыг ойлгож чадахгүй тэр хэлдээ жулдаад байгаа өөртөө итгэлгүй иргэнийг бид нар гаргаад байгаа юм биш үстэй. Яг үүндээ бид нар нэр хүнд хөөцөлдөд байгаа боловч яг үүндээ тэ чанартай жинхэнэ боловсралыг энэ хүүхдээс бид нар гаргаж ирж гэнэ. Бид нар эцэг эхийнхаа зүгээс бид нар хүүхдүүдтэй жинхэнэ чанартай боловсралыг өгж гэнэ. Зарим утгаараа ийм байгаа байхгүй. Бид нар чанартай боловсрал гэхэл гадаадын үнэтэй сургууль гэж бодоод байгаа. Гэтэ яг үндэ тэрийг би хэлээгүй. Альт сургууль дээр ч бай, альт газар, аль улсад амьдарч байгаа хүүхэд дуртай амиа хийгээд өөрийнхөө хүссэн ямаараа тэргөөрөө одоо аз жаргалтай сайн сайхан амьдрах орон зайгаа бүрдүүлж сурах хэрэгтэй одоо. Тийм хүүхэд ямар ч хямдхан сургууль сурсан бай амьдрал дээр учраа болоод байгаа хгүй. Тэгэхээр чанартай сургууль гэхээр нэг амар мундаг гадаад хэлтэй амар лагва сургууль нэр хүндтэй сургууль сурахыг бас би хэлэхгүй байгаа. Эсрэг утгаараа сурж байгаа юмаа жинхэнэ практик дээр хувиргах талаас нь тэр сайн багш нартайгаа үнэхээр нөгөө та нарын хилээд байгаа бидний хүндэтгээд байдаг тэр одоо ирээдүйтэй алсын араатай зөв юмны чиглэл зогсоод байдаг тэр чиглэлүүдээр бид нар зөв юм дээр хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байна. Чиний төлж байгаа мөнгө чи яг чиний хүүхдийн боловсрол зориулагдаад байна уу эсвэл зүгээр тэр хүүхдийг өртөө болгоод байна уу? Чиний өмнө өртөө болгоод байна уу тий? Чиний тэр хүүхдийн төлөө зориулаад гаргаж байгаа мөнгө чинь яг үндэ тэр хүүхдийг хүссэн сургалт юм уу эсвэл чи өөрөө хүсээд чи өөрөө сурахыг хүсээд байгаа мөртлөнгөөсөө хүүхдээ сур гэж яллаад байгаа юм уу? Энийг бид нар мэдэх хэрэгтэй. Тэгжээж бид нар боловсролын чанар чансааг боловсролыг амьдрал дээр нэвтрүүлэх аргачлалчин хөгжих хэрэгтэй байхгүй. Тэ? Тэгээ ирэхлээр тэгээ ирэхлээр чамд юмнууд ч гараад ирнэ тэ. Өөр юу байна? За би та нарын комментуудыг жоохон уншаад тахаа тэ. There is somebody asking, honey. There is somebody asking, like, whose arm is? Yeah, oh, it's like, is there a person's arm or is this a model's arm? Like they thought you're a doll or something. sorry. Okay. Манай гэрүүн нэг ганц үг жаргалсах юм тэр цаана хүн үү модель үү гинэ. Миний ярьж байгаа юм манай гэр бүлийн өнгөртэй байна. Тэгээд that's okay, honey. Just. Yeah. За би та нарын комментуудыг уншаадгаа. За юу миний ярьж байгаа юмнууд та нарт наалдаж өгч чадчихэв үү те? Энэ дээр ямар нэгэн асуулт байна уу? Асуулт авчирээ за би багаар хариулаад авчи. Тэгээд төлөө өнөөдрийнхээ лайвыг өндөрлөнө. За яа. Яг зөв. Буюу шиг цэрэн чимтэж जैन те. Яг тэгсэн байна. Сурч байгаа л гэж бодож явсан болохоос ш үнэхээр зориулалт гаргаж сураагүй байна. Яг энэ байгаа хгүй бид нар сургуульд яваад идэг. Сургалтынхаа төлбөрийг төлөөлөдөг. Хичээлдээ л яваад идэг. Өдөр тутмын жижигэн юм хийгээд яг үндэ чанартаа сургалтандаа би зориулж байгаа мөнгө маань чам зориулсан инвестмент хөрөнгө оруулалт болж байгаа юу? Бид нар хичээлдээ л яваад байна гэж ярьдаг бол хичээлээ зааж авах үед нь чиний анхаарал чинь төвлөрч байгаа юу? Хичээлдээ л яваад энэ багшид л зориулаад одоо шалгалт өгөх ёстой гэж бодоод байгаа боловч яг үндэ тэр шалгалт маань ямар юмны зориултаагаар ашиглагдсан бэ? Энэ шалгалтанд өгж байгаа асуултыг бодоод явж явах хоорондоо энэ сэдв тэр одоо хичээлийн зааж байгаа сэдв маань амьдрал дээр ямар салбар дээр хэрэглэгдэж ашиглагддаг юм бэ? Энийг яаж бид нар бий нэвтрүүлэх ёстой юм гэдэг хариуцлагыг бид нар үүс сурах хэрэгтэй байхгүй. Зориулалт байхгүйгээр бид нар яг юм сурахтаа нэг л сүрхий сураад байна гэж яриад байгаа. Гэхдээ бид нар одоо гадаад байж байгаа маш олон монголчуудын бас нэг том алдаа нь яг энэ дээр байгаа байхгүй. Сургалтынхаа төлбөрийг төлөөддөг. Гадаад яваа сургууль сураад ингэ төлөөд байгаа. Сургуульдаа суугаад төлцсөн мөртлөнгөөс төлбөрөө төлцсөн мөртлөө хичээлийн ихлээр толгой нь ажилддаг. Нойр нүрээд идэг. Тархин одоо юу гэдэг өөрийн бодоод идэг, тэ? Тэгээ төвлөрч чаддаггүй. Нэг төвчээртэй суугаад юмныхаа үр дүн гаргаж чаддаггүй. Тэгээд нэг жоохон суухлаар л та тэр нь чинь тэгсэн гэ зөндөө олон хувийн проблемуудтай байгаад. Энэ юмыг бид нар яаж явах вэ? Тэгэхээр
жинхэнэ нэг л их сүрхий сураад байгаа мөртлөө яг юуны төлөө сураад байгаа. Энийгээ сурчаа тэгээд юу хийх гээд байгаа. Эн чинь яг амьдрал дээр чиний амьдрал дээр яг зөв хувирч байгаа юм уу? Тэр боловсролыг бид нар яриад байгаа юм. Тэгэхээр боловсрно гэдэг чинь нөгөө бодлын тэр хүн илүү хүчтэй, илүү чадaltaй, илүү юм боддог, илүү юмыг анализ дүгнэлт хийж чаддаг, илүү зүгээр нэг байглаас зөөсөн бидний аав ээж амиа өвөө мэдхгүй юмнуудыг мэдээд тэрийгээ яаж энэ хорвоо ертөнц рүү энэ нийгэм рүүгээ хувиргаж оруулж ирэх вэ гэдэг тест рүүгээ дараа нь орох байхгүй. Тэрэн лөө орохоос өмнө бэлтгэлээ мэдэхгүй байж байгаа хүмүүс сургуулаа төгссөн байгаа мөртлөнгөөсөө тэр ажлаа мэрэгчлэр ерөөсөө ажилддаг. Ажиллах зоригч байдаггүй, ажиллах хүсэлж байдаггүй, тэмцэлж байдаггүй. Тэгэл юм болохоор манай энэ салбар жоохон юу амьдралд ямар ч авцалдаагүй нэг аягүй сүрхээ юу гэдэг гадаад харилцаа гэдэг аягүй сүрхий юм сонгоцсон. Гэтэл яг цагаад бол гадаад харилцаа гэж яг юу юм бэ гэдгийг ойлгохгүй байхгүй бид нар. Тэгээ энээсээ шалтгаалаад бид нар маш асар хэмжээний зардал гаргаад байгаа мөртлөнгөөсөө чиний тархитлогот ч ерөөс юм гарахгүй байхгүй. Чиний сурж яах гэж одоо 3 4 жил 5 6 жил өчнөө саяыг зориулчлаа гэж яриад аав ээжээсээ одоо юу гэдэг хаанасаа байдгийн те төлбөрийн төлөөд яваад байгаа. Гэтэл тэр төлцсөн юмны чи ашиг чамд байгаад байгаа юм уу? Байхгүй яг хэмжээгээрээ чи өөртөө итгэлгүй чанар муутай боловсралтай болвол эргүүлээ чиний амьдралд хор уршиг өгсөөр байгаа байхгүй. Тэр мөнгийг чинь цугдуулах гэж хийсэн зардал чинь хаанаас гардаг юм чи алдагдaltaй байгаа байхгүй. Боловсролынхаа төлөө хөрөнгө оруулалт хийгдээд чи зориулагдах чиний юм чинь хүчтэй болох ёстой байтал бид нар улам сул байгаа байхгүй. Улам баг сургууль сурсныхаа дараа би дэмий мэрэгчлэр сурчжээ. Би одоо энийг баг энэ мэрэгчлэр ажиллаж чадахгүй юм байна, амьдарч чадахгүй юм байна гэдэг ч юм. Би одоо 5 6 жил одоо инженер ч юм уу одоо юу гэдэг доктор болчлоо гэж бодъё тий. Докторийн чиглэлээр би одоо тэдэн жилийг зориулсан байна. Нэр хүндийн төлөө баахан яваад идэх тэл яг докторийнхоо мэрэгжлийг эзэмшихээс айгаас сүрдээд одоо явдаг ч юм уу тий. Иймэрхүү жишээтэй хүмүүс маш олноор байна. Тэгтэл яг бид нар сурчээд байгаа юмаа жинхэнэ өөрсдийнхөө чанар чансаагаар нь үржүүлээд гаргаад ирэхлээр яг амьдрал дээр чиний зориулаад байгаа мөнгө, чиний хийгээд байгаа юм зүгээр нэр төрний төлөө явагдаад алга болоод байгаа байхгүй. Тэгэхээр аюу хэцүү байгаа. Бид нар хүнд дойлгонж амьдраад байгаа. Боловсролтой хүмүүс зүгээр хүнд дойлгонж амьдраад байгаа байхгүй. Энэ хүн надад сайн андаасаа. Боловсролтой хүн чинь уг тэгсэхгүй байхгүй. Боловсролтой хүн чинь илүү окей би энийг мэдж байгаа гэдэг мэдж байгаа мэдлэг дээрээ тулгуурлаад юмыг зөв ашиглаж сурах хэрэгтэй байхгүй. Гэтэл бид нар ялгаа авахгүй боловсралгүй хүмүүсийн доор боолнуулж ажиллаад байгаа боловсралтай хүмүүс чинь. Боловсралтай хүмүүс хүртлэнээс өөрийнхөө боловсралыг ашиглаж чадахгүй байгаа учраас боловсралгүй хүмүүсээс цалин авч ашиглаж яах гэдэг тэр хүнийхээ хэмжээнд нь боловсралгүй хүний боол болж амьдрна гэдэг чинь боловсралтай хүний зорилго биш байхгүй. Уг нь хүсэд мөрөөдөд гэдэг юм биш шүү дээ. Тэ? Тэгэхээр энэ хор уршгуудыг бид нар яаж эвдэх вэ? Гэдэг дээр би яриад байгаа байхгүй. Энэ чамд байж магадгүй шүү дээ юм яаж тэгвэл тий. Тийм учраас би энэ дээр чи яриад байгаа тий. Зүг хонгорууд яа. Хай орон. За сайн баяр гончиг дандар тэгжэнтэй. Монгол хүн юун дээр алсан гэхээр миний бодлоор баян хүнл бол муу мухаа гэсэн суур хүмүүжилд олгочихсан. Яг зөв. Хүнийг ялгуурлан гадуурхах хүслийг үүсгэсэн, хүний алдааг уучлах хүмүүжлийг олгоогүйг бас мөрөөдлийг нь боомлох, аймхаа болгож суур хүмүүжилтэй болсон. Яг зөв. Монголчуудад маш олон тийм хэрхэл байгаа байхгүй юу? Нэг л их одоо нэг бол амар баян хүн л болох хүсэлтэй хүмүүс. Тэгсэн үртээ далдуураар баян хүмүүс амар шуналтай, муу ингээ бодцсон. Гэтэл яг үнэндээ тэр хүний жинхэнэ хийсэн хөдөлмөрийг нь харж ойлгохгүй байгаа байхгүй. Тэрнтэй бид нар харилцаж чадахгүй, өөрсдийнхөө хийж чадахгүй болохгүй байж байгаа юм дээр хин нэгэн хүний буруугээ бодцсон. Тэрийгэ илэрхийлж байгаа аргачлал маань айгүй муухай байгаа байхгүй. Тэгээ альва юмн дээр шүүмжил, хүмүүжил гэж бид нар яриад байдаг боловч ямар хүний хүмүүжил, үгэнд ордог хүний хүмүүжилтэй гэж яриад байгаа байхгүй нөө. Үгэнд ордог хүн гэдэг чинь өөрийн гэсэн үзэл бодолтгүй өөртөө итгэлгүй хүүхэд байхгүй юу? Үгэнд ордог хүүхдийг сайн хүүхэд гэж яриад байдаг. Гэтэл яг үндэ сайн хүүхэд биш, өөртөө итгэлгүй, бие даах чадвар байхгүй хүн болгоны үгэнд дагаж гүйдэг навсгалсан амчныг бид нэр сайн хүмүүс гэж хүмүүжүүлээд байгаа байхгүй. Тэгээ энэ бүхнээс ахуулаад манай Монголын нийгэм дотор бидний юуг сайн гэж хэлэх үү, юуг боловсралтай гэж хэлэх үү, юуг одоо жинхэнэ чанартай гэж хэлэх үү гэдэг үзүүлэлт асар зөрүүтэй байгаа байхгүй. Мундаг амжилтанд хүрсэн хүн гэхээр амар
царайлаг хүн байх хэрэгтэй болсон. Амар мисцислаг одоо гоё харагддаг, гоё машинтай юутай хүн гэж бодсон. Тэгин гутаа мөнгө төрөхтэй байх хэрэгтэй, энэ хүн баян байх хэрэгтэй, саятан болсон юм уу та нар энэ тэрэ гэж боддог. Баян хүн байвал би тэр хүний зөвлөгөө, баян хүн чам тоо зөвлөгөө өгөхгүй байхгүй, sorry. Тэ? Тэгтэл баян хүмүүс биш тэ чамайг бодох нь эсвэл завгүй гэдэг байхгүй. Гэтэл бид нар баян хүн таалагдах гээд амар хичээгээд байдаг. Баян хүний чинь ардалт болохгүй байгаа, хичээгээ зүтгээд хийж чадахгүй байгаа маш олон юм байдаг гэдгийг бид нар ойлгохгүй байхгүй. Нэг юм амар өрөөсгөлөөр харчаад тэрэндээ амар итгэл араас нь ингээл тийм штэ ийм штэ гэл. Тэг ингээд намайг ингээ ярихлаа өө тийштэй харин гоё юм ирж гин зүв юм ирж гин гэд мэдээд байгаа мөртлөнгөөс яг амьдрал дээр яг тэрийг хэрэгжүүлээд яваад байдаг байхгүй. Яг өөрөө одоо жишээл намайг ингээд юм ярихлаар зарим хүмүүс тэгдэг. Өө Моникагийн ярьж байгаа юмыг сонсохлоор нэрээ тий яг дандаа мэддэг юмнууд ярьдаг. Гэхдээ тэгээ мэддэг юм бол тэгээ хэрэгжүүлээч чинь би чамаас илүү юм мэдэхгүй гэж болно тэгвэл. Тэгвэл сайн байна. Чи тэгвэл тэрийг хэрэгжүүлээч гэхлээр яг хэрэгжүүлэх зориг байдаг хүмүүс. Хэрэгжүүлдүү тэг хийж мэдж байгаа юмнууд нь худлаа онлоос цаашгүй байдаг. Тэрийг яг хэрэгжүүлээд амьдрах гэхлээр зориг хүрдэг ба. Үйлдэл байхгүй. Тэр нь ямар ч амьсгал байхгүй. Тэ хоорондоо хавцалдахгүй байгаа байхгүй. Тэгэхээр чиний тэр мундаг мэдээд байгаа юмнууд чинь хог л байгаа байхгүй. Тийм ээ. Тэгэхээр бид нар энэ өнцгөөсөө бид нар юма харах хэрэгтэй. Зүгээр нэг мэдэмхийрэхэд бол амархан. Тэр мэдэмхийрлийг харин бид нар яаж болиулаад яг жинхэнэ юу лээ, ямар юм бэлээ гэдэг юмнууд хар цагаантаа янз янзын дүгнэлтүүдээ хийж чаддаг. Тэрэндээ уян хат өөрийн гэсэн үзэл бодлыг илэрхийлээд хийж байгаа ажил дээр чинь тусаж ирэх талаас нь бид нар харах хэрэгтэй байхгүй. Тэ? Тэгээ чиний хэлж байгаа санаатай их нийлж гэн за сайн байраа. Гайхалтай. За би жоохон доошоо гүйлгээд хийзээ. Та нарын комментууд гоё комментд орж ийнэ. За буюу шиг цэрэн чимэг тэгж үнэхээр гайхалтай үргэлж сайхан мэдээллийг авдаг шүү гинэ баярлалаа. Яг үнэн л гэж байна. Яа. За тэгээ би та нартай хэлэхэд яг би одоо манай тасгалжуулалтын актемээс ганс их жаргал сайхан дэгнэ. Ус төрд орж байгаа хүмүүс яана гэдэг бодол яг гоё шүү гин. Яа бид нар тусдаа тэгж мэдэрдэг хаяад ийм хүмүүсээс бид нар удирдуулж явна гэхэлэр Монгол ямар гамшигтай байлээ тэгээ бодглохлоор жинхэнэ боловсролтой хүн ус төрлөө орохгүй байгаа хгүй. Би та нарыг боловсролтой болоод өөрсдөө ус төрийнхөө юмыг зөв болох юмыг хуцалгүй зөв хийж сураач. Бид нар би гадна талаасаа бид заримдаа тэгж бодъё. Би ус төрд бол орё гэсэн яг сонирхол юу байдгүй болохоор заримдаа бид нар яг энэ одоо бид нар яг өөрсдөө хийхгүй байж байгаа тохиолдолд амархан л та хүнийг шүмжлэхэд амархан. Гэхдээ яг юм хийгээд үзэж байгаа хүмүүсийн хандлага яриа шал өөр өгдөг. Улс төрд ороод юм ярьж байгаа хүмүүс яг улс төрд орхосоо өмнө юм хийгээд чадсан хүмүүсийн ярианаас шал өөр өгдөг байхгүй. Тэгэхээр энэ хоёрын хооронд ялгаануудыг бид нар сонсож ялгааг нь мэдэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэрийг сонсож боловсролтой хүн тэрний ялгааг мэддэг. Уг нь иймэрхүү чиглэлээр ингэчүүл зүгээр байдаг да гэд. Улс төрлөө ороод ирэхлээр тэр хүмүүс яг ялгаагүй нөгөө төрүүчийн төмпөнд байгаа адилхан бас нэг төмпөнтэйгээ улс төрлөө гараад ирэхлээр тэрнээсээ нэг давуу гоё юм ярихгүй байхгүй, хэрэгцээтэй юм мэдэхгүй байхгүй. Тэрэн дээр тохирсон хэмжээний зоригтой зөв алхмуудыг хийх ухаан орж ирэхгүй байхгүй. Тэрийг мэдгүй. Тэгээд гарч ирж байгаа шууганууд нь ямар нэгэн сөрөг юм гарахлаар тэднийг л буруусгасан, эсэргээр нь хутгалсан, тэр хүмүүсийн ардуур өвдөр хутах шүүг болсон, хурц үгийг хэрэгэлсэн хүмүүс аваад байгаа. Тэгэхээр тэр хүмүүс чинь боловсролтой хүн биш болчиход байгаа. Боловсролтой хүн бол тэгдэггүй байхгүй. Аргачлал нь шал өөр байдаг. Тэгэхээр би та нарыг хэн яг боловсролтой хүн бэ, хэн боловсралгүй хүн бэ гэдгийг ялгах хэрэгтэй байна. Тэгээд тэр боловсралгүй орчинд би түрүүний байж education гэдэг тэр сургуульд гээд кинонд гардаг жишээ шиг Монголын нөхцөл тийм сургуулиуд аяг их байдаг. Асар их өндөр зардалтай, асар их өндөр ихтэй сургуулиуд дотор ч гэсэн байгаа даа. Хүн арахад айгу мундаг одоо юу гэдгийг те нэр хүнд хайсан мундаг цол хэрэгм ярьсан хүмүүс байгаад байгаа мөртлөө баахан хэрхэлтэй хүмүүс тэр сургуулийг чи явуулж байгаа бол тэрийг дагаад сурж байгаа оюутнууд сайн сурахгүй байна. Тэгэхээр өндөр төлбөртэй байна уу, ямар төлбөртэй байна хамаагүй хамгийн гол нь жинхэнэ тэр сургуулийн чанартай боловсрал хаана байна гэдэг асуултыг бид нар өөрөөсөө асуух хэрэгтэй байгаа байхгүй. Тэ? Тэгсэн тохиолдолд бид нарт маш их хэмжээний нөөц олцоо юмдаг харах боломжтой байна. Тэр боловсрал бид нэр хөрөнгө оруулж байгаа бол боловсрал гэж яг ямар боловсралыг би авах хэрэгцээтэй байгаа. Чамд яг ямар боловсрал байгаа. Ямар төрлийн мэрэгжил, ямар төрлийн боловсрал, ямар төрлийн юм дээр чи илүү их
инвестмент гэдэг юм хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй байна. Ямар юм дээр чи зориулах хэрэгтэй байна. Юун чамд дутагдаад юун чамд илүүдэд байна гэдгийг харах хэрэгтэй шүү. Хүн болгоны боловсрол өөр учраас би тэрэн дээр маш ерөнхий юм хэлээд байгаа. Хүн болгоны төвшин амьдарч байгаа хэм маяг хүсэл мөрөөдөл зорилго өөр учраас тэрэндээ тохирсон боловсрол нь хэрэгтэй мэдээж тэр бол ойлгомжтой. Гэхдээ энээсээ давсан хэмжээний төвшөнд нь хүрэхийн тулд бид нар боловсролынхаа өмнө хариуцлага хүргэх хэрэгтэй байхгүй. Тийм нэг юм байгаад байна. Үнэхээр хэрэгтэй зүйлийн тухай ярьж байна гэж нэгтэн улаан намдаг тэгж байна. Анхаа анх хоёр 13 маска хуулж өөрийнхөө байхад үнэхээр их тус болсон шүү гинэ гайхалтай. Бидний яг энэ асуудалтууд байгаа байхгүй жижигхэн юмыг бид нар ойлгохгүй хүмүүс өөрсдөө төөрөөд байдаг байхгүй юмд айгүй амархан онголтоод байдаг те. Тэр би number 1 одоо манай анхаагийн хийсэн 13 маскыг манай YouTube дээр ч байгаа манай Facebook дээр ч байгаа тэрний бичлэгийг олж аваад уншаад сонсороо заяа. Тэгэх юм бол би чамааг хүснэг жоохон ч гэсэн адаглаад нэрээ би ингэж идэв штэ би эннийхээ төлөө ингэж ажиллаад байна. Чиний гаргаж байгаа аашиг чи өөрөө гаргаж байгаа эго маска 13 маска таньчих юм бол өөр хүмүүсийг бас эго маск гаргаад байна гэдгийг харж эхэлдэг, чадж эхэлдэг. Тэр хүмүүст хууртаад чи өөрөөхөө толгойг ч юм уу, тархийг ч юм уу мансууруулад явахгүй байхгүй. Яг жинхэнэ юун дээр болоод байна, юунаас болохгүй байна гэдэг үнийн шударгыг читээр үнийн шударга гэх юм одоо юу гэдэг үн цэнтэй юм а хоёлаа илүү эргүүлээд гарах чадaltaй болчихно гэсэн үг. За энэ дээр харж үзээрэй заяа. За өөртөө болдог гэдэг нь бас л хэцүү үнэн шүү дээ гинэ. Яг зөв. Яа, боловсрол чи эргүүлээд бид нар ямар нэгэн байдлаар хөрөнгө оруулалт хийсэн бол эргүүлээд яаж өсөх вэ гэдэг төлөвлөгөөтэй байх хэрэгтэй байхгүй. Энийг сурчлаа гэхэд дараа нь ямар төлөвлөгөөтэй байх хэрэгтэй гэтэл бид нар зориг байхгүй боловсрол нэг сургуульд орох ёстой л гэд боловсрол сонгоод байдаг. Гэтэл яг үндэ чамд сургууль хэрэггүй байхгүй. Тэ чи сургуульд төгсчлөө гэхэд яг үндэ чамд тэр сонгож байгаа сургуульч өрөөгөөж өгөхгүй байхгүй. Тэр боловсрлоор яах юм бэ? Чи сураагүй байснаас баг дор байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр үнэхээр чиний мэрэгжил, үнэхээр чиний дуртай юм биш л бол хөрөнгө оруулалт биш алдан болчихж байгаа. Тэгэхээр би ихэнх хүмүүс мөнгөө төлөхдөө л аюу амархан бодоод байдаг. Мөнгөө төлөхөд одоо би дэдэн наснд хүрсэн би одоо өдий болцсон мэрэгжилгүй байж болохгүй, боловсралгүй байж болохгүй л гэж бодоод байдаг болохоос ш яг ямар мэрэгжил нь ямар боловсрал би хөрөнгө оруулалт хийвэл надад эргүүлийн ашигтай бай гэдэг төлөвлөгөөгөө бид мэдэхгүй байгаа. Тэгэхээр тэрийг амьдруулж чадахгүй байгаа. Тэгээд тэрэн дотроо тэр сургууль муу, энэ сургууль муу, Монголын нийгэм төгссөн болохоор энэ тиймгүй, энэ иймгүйгээд яриад байгаа бүхэн унсан унчалтаг мундахгүй бүгдээрээ буруу байхгүй. Унж байгаа хүн юу ч байсан, ямар ч гой сургууль байсан гэсэн сургууль дотроос мэрэгжлээ сонгохдоо л буруу хийчихэж байгаа байхгүй. Тэгэхээр асуудал нь энэ байгаа байхгүй тий. Тэгээд яаж сайн сурах вэ? Яаж сайн сурах вэ гэдэг асуултанд чи өөрөө хариулаад байна. Чи юу гэж бодож байна? Чиний зүгээс те. Яаж сайн сурах вэ гэдэг асуултынхаа хариултыг чи өөрөө бодоод үз. Яаж сайн сурах вэ? Яг юу сурах гэдэг вэ? Яагаад сурах гэдэг вэ? Юуны төлөө? Эргүүлээ чи хэний төлөө, юуны төлөө сурах гэдэг вэ? Тэгээ эргүүлээ чиний пашн чи юу вэ? Чиний зүрх сэтгэл чи юу вэ? Чиний амьдралдаа өөртөө өгөх гээд байгаа шагнал чи юу вэ? Тэрийг бид нар маш олон юу хэрэгтэй ш. Тэрийг мэдж байгаа бол одоо дараа нь яаж сурах вэ гэдэг чинь аюул жижиг асуудал. Хүн болгоны тарих ажиллаж чадна. Юм сурч чадна. Хамгийн гол нь яагаад сурах ёстой гэдгийг мэдэхгүй бол яаж сурахад мэдэн ш. Үзэг дэвтэр цаасаа авна, хичээл дээрээ суун, анхааралтай сонсно. Тэрийг бол мэдэхгүй ш. Хүн болго мэдээд байгаа байхгүй. Тэгэж сурахтаа хамгийн гол нь биш. Хамгийн гол нь бид нар эхнээсээ өөрийнхөө яг зорилгоо мэдчихэж тэрэндээ тохирсон өөрийнхөө хинбэ гэдгээ мэдж гэн хаана очихыг мэдээд байгаа хүсэл мөрөөдөлтөө тохируулж ийж бид нар сурах хэрэгтэй байхгүй. Гэтэл бид нар тэрийгэ мэдэхгүйгээр нэг сургуулийн дипломтой тэрэнд орсон. Одоо энд орсон явж байгаа. Гэт нэг их завгүй яваад идэг тэгээ явчлаа гэхэд дараа нь яах юм? Тэ? Тэгээд дараа нь яах юм? Тэгэхээр айгу утгагүй хариултууд нь айгу утгагүй байхгүй. Хариултууд нь жинхэнэ чиний өөрөө чи хүсэл биш. Тэ? Хин нэгэн хүний хүсэл, хин нэгэн хүн таалагдах гэсэн манай ээж тэгсэн юм аа. Манай ээж одоо намайг сургуульд орохгүй бол баг ална гэсэн ядна гэсэн юм тий. Аав ээж нь баг энэс мэрэгчлэр яв тэгвэл дээр гэж зөвлөсөн учраас гэд. Тэгж байгаа бол чиний хөрөнгө оруулалт биш өөр хүмүүсийн чиний цаг ч алдагдаад байгаа хгүй. Чиний мөнгө ч алдагдаад эцээц аав ээж чинь төлж байгаа ч гэсэн чи өөртөө болж байгаа хгүй. Аав ээжийнхээ өмнөөс аав ээжийнхээ төлсөн мөнгөний өмнө чи насан туршдаа өөртөө болж эхэлж байгаа. Иймэрхүү маягаар бид нар
Энийг харах хэрэгтэй. Юуны төлөө яагаад сурах хэрэгтэй? Яагаад сурах хэрэгтэй гэдгээ мэдэхгүй байгаа бол чанд юу ч сураад нэмэргүй байхгүй. Тэ? Тэр сурах гээд байгаа яагаад сурах хэрэгтэй гэдгээ мэдж байгаа хүн чинь давхар би юу сурвал над тохиромжтой вэ гэдэг асуултыг харж чадна. Сурвал надад ямар юм хэрэгтэй вэ? Энийг сурчлаа гэхэд дараа нь би миний яг олж авах гэдэг юм. Манай гадаад руу ингээд сургууль сурахтаа хүмүүс тэгдэг те. Зөвлөгөө авдаг те гадагшаа гарахад зөвлөгөө авч байгаа залуучууд аяг их тэгж асуудаг. Аль улс руу явж сурах уу? Ялж улсан ч хамаагүй хамгийн гол нь чиний юу сурах гээд байгаа, ямар мэрэгжлээ сурах гээд байгаа, хэн болох гээд байгаа гэдэг асуултанд хариулт. Гадагшаа гарч сурмаар байна. Гадагшаа гараад яах юм? Англи хэлтэй л болмоор. Тэгээ англи хэлтэй болоод яах юм? Тэ? Тэгтэл англи хэлтэй болчихлоо. Тэгвэл ядаглал ингээ гайгүй ажилд орно шүү дээ. Үгүй гайгүй ажил гэж ямар ажил вэ? Энэ асуултуудаа чи бид нар бодохгүй байгаа байхгүй, бодохыг хүсэхгүй байгаа байхгүй. Ямар ажлыг гайгүй ажил, ямар ч ажил болвол чи өнөөдөр чи гайгүй ажил хийгээд гайгүй ажилд орох өнөөдөр гадаад руу явахгүйгээр чи гайгүй ажлыг хийх боломжтой байхгүй. Гайгүй чи бизнестэй болж байна хамаалга. Тэгтэл чи үгүй тэхгүй бол болохгүй. Тэр нь дандаа л зүгээр шалтгаанууд байгаа байхгүй. Гадаадаас сурчвал би гайгүй болчихно гэж бодоод идэг. Одоо чи гайтай байж чадахгүй байхгүй. Гайгүй зөв шийдвэр гаргах ажлуудаа бид нэр олохгүй байгаа. Тийм байж хаад бид нар яаж байх юм те. Тэгэхээр тэнд очиод ялгаа авахгүй байхгүй байгаа юм ил хөөцөлтөд идэг яг байж байгаа юм дээрээ тохирох хэмжээний боловсролоо олж чадахгүй байхгүй. Би амар ерөнхий юм хинт зориулаад юу ярьж байгаагаа би яг үндэ мэдэхгүй нарийн хэлэхгүй байгаа байхгүй. Тухайн хүн болгоны төлөвөө өөрөө дэг. Тухайн хүн болгон дээр өөрөөр аргачлалаар энэ хүн өсөх хэрэгтэй байдаг. Тийм учраас бид нар энэ дээр яриад байгаа. Тэгээ үргэлжлүүлээд яхаа боловсролыг яаж хөгжүүлэх вэ нэтрэ гэхээс гадна би дасгалжуулалтын актем дээр бид нар яаж ажилладаг гэдэг аргачлалаа хэлээд. Бид нар 3 өөр янзын төвшингийн хөтөлбөр бие засах гэдэг юм. Чиний проблемыг шийдэхэд чинь чи өөрийнхөө проблемыг шийдэхдээ зориулаад өөртөө зориулж хөрөнгө оруулдаг 3 янзын хөтөлбөр явуулдаг тий. Нэг эхнийх нь болохоор мөнгөний сэтгэлгээ буюу түрүү чинь би нэг дурдаа сэтгэлгээний чадварыг чи өсгөх ёстой. Сэтгэлгээний боловсролыг чи хөгжүүлэх ёстой гэдэг. Тэрэн дээр манай мөнгөний сэтгэлгээ гэдэг хөтөлбөр ажилладаг. Одоо яг хөтөлбөр маань эд явагдаад 6 сарын 15-нд дуусна. Тэр хөтөлбөр одоо хүмүүст бол оройтц өөр хүмүүс оролцож чадахгүй. Одоо бид нар дараагийн ээлжинд бие зас буюу одоо энэ бие зас буюу одоо өөрийнхөө мөнгө, санхүү, бизнес тэ мөнгө өөртөө итгэл өөрийнхөө сэтгхүүг ойлгох ойлголт тэгээ өөрийнхөө амьдралын гарын дор зорилгоо тодорхойлох, зорилгодоо яаж хүрэх төлөвлөгөөгөө зохиох ч юм уу. Энэ өнцгөөс нь бид нэр яаж маш олон маш хүчтэй хувь хүний хөгжлийн чиглэлд юм хийгээд байна. Тэ? Энэ маань юу вэ гэхээр нахгүй. Энийг бид нар юун дээр өгөөд байгаа. Энэ маань дандаа бие засах хэмжээний төвшингийн хөтөлбөр. Одоо дараагийн төвшөнд бие зас гэчээд одоо гэрээ зас гэдэг төвшингийн хөтөлбөр. Тэрний болохоор гэр бүлийн талаар, гэр бүлийн нөхцөлийг ойлгох, гэр бүлийнхаа хүнтэй харилцаж сурах. Тэ энэ чадвар дээр сургууль та нар зааж өгдөггүй боловсрал байдаг бол бид нар энэ дээр амьдрал дээр практик хийдэг аргачлалуудаа, дасгалуудтай өгöd байгаа. Тэгэхээр би илүү ингэж яриад байгаа байхгүй аминда. Та нар одоо ихтэй сургуулийн боловсрал эзэмшчихэд бид нар яг амьдрал дээр яаж нэвтрүүлэх вэ? Тэр мэддэг юмнууд чи яаж хэрэглэгдэж байна? Ихтэй сургуулийн боловсрал эзэмшчихэд одоо яг жинхэнэ гэр бүл болоод ирэхлээр чинь чамд үнэхээр хэрэгцээтэй юм нь юу байгаад байна? Гэр бүлийнхаа хүнтэй яаж явах, хүүхдүүдэд яаж өмөлцөх вэ? Гэр бүлийн чи уур амьсгал ямар байгаад байна? Тэрийг яаж эрүүл болох вэ? Архичин ч юм уу одоо тийм үү одоо нэг хэрүүл маргаантай салсны нийс яах нь мэдэхгүй болцсон хэрүүлүүд маш олноор байгаа. Дөнгөж суучаал амар сайхан нэжгэр хурим болчихвол дараа нь алга болчдөг тий. Тэгэл яг амьдраад үзэхлээр хоёулаа шаал хоёр би энийг ойлгож чадахгүй би энтэйгээ гомдсон аягүй их сэтгэлээ шахахтай хоёр хүн аажимдаа хүүхдээ ийш тийшээгээ зөөдөг нэг хоёр хүн гарч ирчээд байгаа. Тэгээ энэ проблемуудыг шийдэхэд бид нар гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөр явуулж байгаа. 5 сарын 15-наас бүртгэлээ эхлэн 6 сарын 1 хүртэл. Дараагийнх нь юу гэхээр мини бизнес гэдэг хөтөлбөр байгаа та тий. Тэгэхээр мини бизнес гэдэг хөтөлбөр дээр бид нэр төрөө засах буюу бизнесийг яаж хийх вэ? Тэгэхээр өөртөө итгэлгүй хүн төрөө засаж чаддгүй.
Өөртөө итгэлгүй хүн бизнес явуулж чаддаггүй. Өөртөө итгэлгүй хүн ажлаа яйдаа, цалингаа яаж, хэдэн төгрөгийг яаж ашигтай ажиллах уу гэдэг учраа олоогүй, өөрийнхөө юундээ алдаа гаргаад байгаагаа мэдгүй, одоо баг мэрэгжлээ би буруу сонгоцсон яаж яйдаа гэж байгаа мөртлөө бизнес хийх хичээгээд байгаа хүмүүс бизнес рүү орохлоор унаад идэг байхгүй. Тэгэхээр бидний зорилго чиний проблем чинь аль хэсэг дээрээс эхлэх ёстой вэ? Яг үндэ чи бие засах хэсгээс эхлэх ёстой. Тэгээд гэрээ засаад яваад юмаа ойлгоод эхэлсэн төрөө засах боломжтой болж байгаа. Тэгэхээр зарим хүмүүс миний бизнес гэх хөтөлбөрт ороод бизнес хийх гэж яваад байгаа мөртлөөсөө өөртөө ерөөсө тулгарч ажиллаж чаддгүй. Бизнесийнхаа проблемыг ойлгодгүй. Нэг бол лиш тишиг өгүүгээл нэг тийм бизнес гэж яриад бас нэг юм яриад тэр нь бүгдээр бүтлгүй болсон баахан янз янзын бизнесийн сегнүүдтэй тэгээд ажил бизнес нь амжилтанд хүрэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр бизнес амжилтанд хүрэхгүй байгаа шалтгаан чинь хувь хүнийх нь өөрийнх нь асуудал гэдэг байхгүй. Яг үнэндээ ямар ч хүн бизнес хийж чадна. Ямар ч хүн бизнес хийж чадна амжилтанд хүрч болно хамгийн гол нь тэр хүний өөрийнх нь одоо хувь хүнийх нь өөрийнх нь боловсрал гэдэг юм уу те бизнесийн түвшинд хүрэхэд тэр хүний өөртөө итгэл тэр газар одоо нийгэмд болж байгаа практик юм дээрээ бид хөгжүүлж хийж чадахгүй байхгүй. Ийм гурван төвшингийн хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрүүд маань гуруула маш эрчимтэй, аюу хүчтэй богино хугацаанд асар их хэмжээний юмыг олгодог баг. Тэр эрчимтэй юм дотор тэр хүн цоошин ертөнц рүү алхаж орох боломжтой болдог. Бид нэр тэр орон зайг бүрдүүлэхийн тулд бүх онлайнаар сургалтуудаа хийж байгаа манай менторуудын ажиллаж байгаа юм, миний хийж байгаа зөвлөгөө юмуд асар хүчтэй төвшөнд нь бэлтгэгдсэн явагдчихэдэг тий. Бид нар дараагийн харин одоо яах гэж байна гэхээр flow consultant гэдэг юмыг тавьж байгаа. Энэ миний түрүүчийн ярьсан гурван хөтөлбөрт аль нэгэнд нь оролцоод юм уу хэд хэдийг ингээд юу яцаа. Одоо би төрөө засахад бэлэн болцсон гэж байгаа хүмүүстэй бид нар өөрийнхөө хүссэн зорилгыг одоо хүн зөвлөгөө өгөх маягаар flow consultant гэдэг нь одоо тэг консалтант болох замаар өөрийнхөө бизнесийнхаа гарааг усж жоохон нэмээд хөгжүүлээд авъя гэж байгаа хүмүүст илүү тохируулаад ярьж байгаа. Тэгэхээр эднэр дандаа боловсролын дараагийн түвшинг юм яригадаад байгаа байхгүй. Би одоо зүгээр өнөөдрийн хэлж байгаа лайв дээр муу боловсрал гэж ярьж байгаа. Тэр муу боловсралыг сайн болгох арга техникүүдээ манай тасгалжуулалтын актаа нэвтрүүлээд байгаа байхгүй. Би чамайг яаж боловсралыг чи өндөр зүрэгт хүргэх үү гэхээр бидний хийж байгаа арга нь юу вэ гэхээр зүгээр юмыг мэдээд өнгөрөх биш. Тэр мэдж байгаа юмыг практик дээр буулгаад тэр мэрэгжлээ тэр эзэмссэн юм а чиний төрөөч ойлгоод байгаа юмыг бид нар практик хөрвүүлээд өөрөө өөртөө ажиллах чадварыг олгоод байгаа. Мөнгөний сэтгэлгээ хөтөлбөр дээр бид нар өөрөө өөртөө ажиллах чадвар. Flow consultant-ыг одоо бид нар үргэлжлүүлээд явж байгаа. Мөнгөний сэтгэлгээ дуусаад үргэлжлүүлээд манай байгууллагатай хамтарч ажиллая. Илүү бүр монголчуудаа яг энэ чиглэл дээр нь би зөвлөгөө өгье туслая гэж байгаа залуучууд flow consultant-аа орж ирээд бүртгүүлээд байгаа байхгүй. Тэгэхээр эднэрийн зорилго юу вэ гэхээр үнэхээр нөгөө чанартай боловсрал гэж яг юу гэдгийг. Яг чанартай төвшөнд нь би энийг ингэж хийгээд байна штэ. Чанартайгаар нэг хүнтэй ажиллаад нэг хүний амьдралыг өөрчлөх хэмжээний чадвар чансааг чи хаанаасаа яаж бий болгох юм бэ гэдэг дээр практик тийм айгуу сайхан саппорт өгöd байгаа байхгүй. Тэр өнцгөрөө манай flow consultant дотроо аюу нарийн илүү сайн одоо тавих шаардлага өндөртэйгээр хийж байгаа. Бүртгүүлээд ороод ирсэн нэлээд хүмүүс нь бид нар маш цөөхөн 30 үнийг бүртгэнгээ явцсан. Тэгтэл түрүүчээсээ бид нар бүртгүүлээд нэлээд олон хүмүүсийн имэйл хүсэлтүүд ороод ирсэн, төлбөрүүд нь ороод ирсэн явж байгаа. Тэгээ тийм учраас яг зарим нэг хүмүүс сонирхож байгаа илүү яаж байгаа бол миний энэ лайвны танилцуулга дотор flow consultant бүртгүүлээд ороод ирвэл яг одоо өрнж байгаа бид нар 10 хүртэл одоо 5 сарын 1-нд эхлүүл бүртгэлээ эхэлчихэд одоо 10 гэхэд бүртгэлээ хаалгана дуусна. Тэгэхээр энэ хугацаанд амжаад ороод ирж байгаа хүмүүсийг би flow consultant авч байгаа шүү зэ. Тийм учраас энэ өнөөдрийн юу бол тэр цаг хугацааны хувьд тэрвээ flow consultant болох хүмүүс болвол манай энэ түрүүчийн миний бизнес мөнгөний сэтгэлгээ гэр бүлийн динамик гэдэг энэ хөтөлбөрүүдэд оролцсон. Энийхээ дагуу нэг үргэлжлүүлээд дараагийн түвшиндээ илүү чанартай илүү гоё юм хийя гэдэг хүсэлтэй зорилготой болцсон хүн болвол flow consultant болж ирэхэд одоо болцсон байна гэсэн үг тийм. Тэр хүмүүсээ бид нэр урьж оруулж байгаа. Тийм байгаа. Тэгэхээр аль бидний ярьж байгаа юмнууд тэгэхээр дандаа боловсролыг яаж чанартай болох вэ? Боловсролын дараагийн түвшин буюу нэг 2-3 янзын төвшингүүд байгаа даахгүй. Бид нар боловсрал гэхээр танхимын сургалтын хэдэн багш нар ингээл яагаал ардын багш нараас одоо номын дуу сонсно гэдэг юм дээр үнцгээс нь харж байгаа юм тий. Бид нар тэрийг дараагийн төвшөнд нь боловсрал маань одоо хөгжөөд ирэхлээр онлайн боловсрал гарч иж байгаа цахим ертөнцид
орж иж байгаа боловсрол байгаа. Энэ маань илүү уян хаатай, илүү flexible чи өглөө өдрөө орой хизээч бай боломжоор суралцаж болдог. Заавал цагинд уягдаад ийш тийшээ явж гэн унаа унш хэрэгтэй. Заавал нөгөө хичээлийн танхимд нэг юм хэдэн хүмүүстэй зэрэгцэж сууж ээж өөрийгөө юм сурж гэн. Маш олон хүмүүс тэр танхимын сургалтын боловсролын хэв маяг цогтөхгүй байхгүй. Ихэнх хүмүүс бие дагаад боловсрол гэдэг олон хүмүүсийн групп дотор сурдаг ч гэсэн зарим талаараа зарим хүмүүс тэр нь тохирдгийг. Зарим хүмүүс болохоор яг бие дагаад өөрийнх нь хийж байгаа гэрийн даалгавар, бие дагаад ажиллаж байгаа тэр юмараа илүү хүчтэй ойлгодог. Чи өөрөө тархиндаа гаднаас юмыг бидний боловсролын том проблемын асуудал юу вэ гэхээр хэтэрхий их мэдээлэл өгчдөг. Оюутнууд нь дааж чадахгүй байгаа хгүй. Ойлгохгүй байгаа хгүй. Тэр төвчээрийг, тэр ухааныг юмнуудыг харахгүй. Тэгэхээр бид нар тэрийг яаж өөрчлөх вэ гэдэг дээр их фокус өгöd байгаа. Тэгэхээр хаамаагүй мэдхгүй чадахгүй хүмүүст нь тэр төвшингийг өгөхгүйгээр яг тэр хүн тохирох хэмжээний, тэр хүн тохирох аргачлалаар нь, тэр хүний одоо хурдцаар нь өөрийнхөө орон зайруугаа нэвтэрч орж, өөрөөсөө асуулт асууж, өөрөөсөө хариултыг авч, өөрийнхөө үнэн зөвийг тунгааж, өөрийнхөө чадварыг бий болгох төвшөнд нь бид нар боловсролыг дараагийн төвшөнд нь хөгжүүлээд байгаа. Тэр нь яа харахгүй цахим сургалтаар явж байгаа. Онлайнаар явж байгаа сургалтандаар явж байгаа. Тэгээд цахим сургалтын дотроо бид нар илүү харж байгаа юм нь болохоор яа харахгүй хувь хүний хөгжил. Хүнийг нь хөгжүүлэх хэрэгтэй байхгүй. Тэрнээс ш зөвхөн тэр нэг хүн одоо юу гэдэг тийм дипломтой болно, тийм гэдэг нь аягүй чухал биш. Тэр хүн амьдрал дээр гараад хий юм бэ? Тэр хүн ямар онцлогтой юм? Тэр хүн ямар чадaltaй юм бэ? Юуны төлөө яваад байгаа, ямар зорилготой, ямар хүсэл мөрөөдөлтэй гэдэг юм дээр нь тулгуурласан боловсролыг бид нар яриад байгаа. Тэгэхээр хувь хүний хөгжлийн юм дээр яг тухайн хүнийг хөгжүүлэх төвшөнд нь арга техникийн өгөөд байгаа учраас тэр боловсрол нөгөө одоо чанаргүй боловсрол яадаг вэ гэхээр хүнд харагдах гэж маст хүн болгоны адилхан юмдаа нийцүүлэх гэж дүр хэсэгдэг тоглолтууд байгаа гэсэн ш. Бид нар болохоор хүн болгоныг өөр хүн гэж үзээд өөр хүний одоо өөрийн гэсэн дүр төрхтэй, өөрийн гэсэн амьдралтай, хүсэл мөрөөдөлтэй амьд хүнийхэн төвшөндөө энэ хүн тохирох аргачлалыг бид нар өгөх нь чухал гэдэг тэр яриад байгаа. Тэргөөрөө бид нар хувийн хөгжлийг яриад байгаа. Тэгэхээр онлайнаар бид нар дижитал ертөнцид хувь хүний хөгжлийг хөгжүүлэх нь маш чухал байгаа. Тэр хэмжээгээр яадаг вэ гэхээр завгүй хүн ч вэ, хэдэн настай хүн ч вэ, хэдэн настай хүүхэд ч вэ хамаагүй бид нар энэ сэдвүүдээр, энэ чиглэлүүдээр тэр хүмүүсийг хөгжүүлж болж байгаа байхгүй. Тэр хүмүүсийг одоо хичнээн жил, 20 жил, 30 жил, 40 жил сураагүй юмыг бид нар 2-3 сарын дотор, 2-3 жилийн дотор өөртөө ихтэй цөмгөл гараад ирэх чадaltaй бие даасан манлайлагч нар болгож гаргаж ирэх гэдэг байна. Тэгэхээр тэр хэмжээгээр чиний боловсролыг хөгжүүлэхийн төлөө, чиний боловсролыг дараагийн түвшинд бид нар гаргахын тулд бид нар дижитал ертөнцийг их ашиглаж байгаа. Тэгээд дээрэс нь бид нар чамайг яг чам тохирсон чиний хэв маягийн лидершип манлайлалыг өсгөхийн тулд чам тохирсон юмыг чи өөрөө хариултаа олж авдаг түвшин дээр бид нар одоо дасгалууд өгдөг. Тийм учраас манай хөтөлбөрүүд дасгалжуулалтын хөтөлбөр гэдгээр ялгаатай байдаг. Дасгалжуулалтын хөтөлбөр юу вэ гэхээр чамайг чадваржуулах зорилготой байхгүй. Тэрнээс сургалт биш. Сургалт гэдэг бол mass production байхгүй. Сургалт гэдэг бол маш олон хүмүүстээр зориулаад яг адилхан юм өгöd өгдөг. Гэтэл дасгалжуулалт юу вэ гэхээр тухайн хүний чадварыг өсгөх зорилготойгоор бэлтгэгдсэн тусгайчилсан mastermind програм байгаа байхгүй. Тэргээр ялгаатай. Тэгэхээр боловсролоо яаж хөгжүүлэх вэ гэхээр би чамайг айлуулах манай хөтөлбөрүүдэд оролцоод сургалтанд яваад суралцж болно. Өөрийнхөө яг дараагийн түвшиндөө яаж хөгжүүлэх вэ гэдэг дээр аягүй сайхан тулж ажиллах хэрэгтэй. Тэгэд чамд мэдээлэл хэрэгцээтэй биш. Хамгийн гол нь чамд өөртөө итгэх аягүй хэрэгтэй. Чиний өөрийнхөө хэн бэ гэдгийг илүү тодорхойлоод өөрийнхөө үзэл бодол, өөрийнхөө хүсэл мөрөөдөл юмыг мэдээд тэрнийхээ дагуу ажиллаж сурах тэр төвчээр ухаан хатуужил бүх юм чи хэрэгтэй байна. Чиний анхаарал төвлөрөл хэрэгтэй. Тэгээ энэ бүх юмнууд чинь хөгжсөний хэмжээгээр чиний амьдрал өөрчлөгдөн. Тэрнээс биш 1000 дипломтой байгаа чиний юм өөрчлөгдөхгүй байхгүй. Тэ? Тэр өнцгөөс нь хараарай заяа. Гэрэл тэгжэнтэй сайхан ухаарах зүйл ярьсан баярлалаа гэж. You welcome. За, түүш харин өөр зүйлээс эзэмссэн мэрэгжлийнхаа утга учирыг баг мэдэж авч байна гэнэ сайн байна. Тэ? За, хизээч хуулж өөрийгөө хуурахыг хүсдэггүй. Сургалт бол би өөрөө дүгнэх цаг гэж ойлгодог гинэ. Окей. Сайн байна. За манайхан энэ бас манай сургалтуудтай шууд холбоотой гинэ. Окей.
Тийм ганц үг жаргал сайхан дэгжин солонгос боловсролын боолоод болсон дипломын гол болсон нэг үе байна. USA-д бас байна уу гэнэ. Юу н хаасаагүй л. Хамгийн гол нь тэр хүн өөрийнхөө яг жинхэнэ боловсролынхоо үн цэнийг өөрийнхөө амьдралд гаргаж ирж нэвтрүүлж чадахгүй байж байгаа хүмүүс их хвчлэн тэгээд төрөөд яваад байгаа байхгүй. Боловсролын боол болцсон. Маш илбэг байгаа. Зөвхөн Монголд ч биш те. Гэтэ Монголд байж байгаа юмыг бид нар яаж засах вэ гэдэг дээр л өнөөдөр ярьж байгаа юм те. Буй шинжлэж яг ийм алдааг хүүхдүүдэд гаргахгүй тулд яах ёстой вэ? Хүүхдүүдийнхээ боловсролд яаж хандах ёстой вэ? Одооноос гинэ. Хүүхдүүдийнхээ боловсрол гэхээс гадна чи өөрийгөө боловсруулах number 1 миний хардаг юм. Гол нь хүүхдүүд чинь юм сурахгүй даа. Хүүхдүүд чинь орчин үеийн юмыг хараад ингээ ойлгочод байгаа байхгүй. Та нар зэрэгцэхгүй байгаа байхгүй. Та нар бид нар өөрсдөө хоцорчод байгаа гэсэн. Чиний боловсрал, чиний ойлгодог ойлголт ч амар үжиг болцсон дээр үе байгаад байгаа учраас хүүхдүүд чинь тэрнээс инспирэшн авахгүй. Хүүхдүүдийн чи хүсэж байгаа төвшөнд сайн эцэг их бид нар байж чадахгүй байхгүй. Тэгэхээр чиний боловсрал апдейт хийгдэх хэрэгтэй байхгүй. Чиний боловсрал чинь чанартай төвшөндөө хөгжиж хүүхдүүдээр нөлөөлж чадна. Бид нар манай Монгол аав ээжүүд ах эхчүүд хүүхдүүдийнхээ боловсролын төлөө хичнээн саяа зориулаад нүдэн анаа завгүй ажиллаад хөтлөө хэдэн зөвөрөө цуглуулчаад хүүхдүүдийнхээ хэдэн төгрөгийн сургалтынхаа мөнгийг хийчихсэн ингээл зовоод яваад идэг тий. Яг амьдрал дээр бид нар шал дэмий юм байгаа даахгүй. Би чи өөрийгөө үнэлэхгүй чиний толгой дотор байж байгаа чиний санхүүгийн ч юм уу чиний гэр бүлийн чи амьдрал асуудлууд бөөн бодлоотой хаад хичнээн чи завгүй ажиллаад хүүхдийнхээ төлбөрийг төлөөд яах юм. Чи сайн ээж, сайн эцэг байж чадахгүй хэвээрэл ахгүй. Тий. Тэгэхээр сайн ээж, сайн эцэг л байж чадах юм бол хүүхэд чинь өөрийнхөө боловсруулах замыг сонгох ёстой. Чи хүүхдүүдийнхээ боловсралд санаа зовхосоо илүү хүүхдүүд чинь өөрийнхөө боловсролыг өөрөө сонгодог гэдгийг бид нар харах хэрэгтэй байна. Хүүхдүүдийнхээ өмнөөс хүүхдүүдийнхээ боловсролын сонголтыг бид нар хийгээд байгаа. Гэтэл чиний боловсрох асуудал том асуудал байгаа байхгүй. Хүүхдүүд чи боловсралгүйгээс болоод хүүхдүүдийнхээ тархийг угаад байгаа. Чи боловсралгүйгээс болоод хүүхдүүдэд доромжлоод байгаа байхгүй. Хүчирхийллийн орон зайд амьдруулад байгаа байхгүй. Тэнийг юм уу мангар юм уу чи юм мэдгүй ийм хин юмыг ойлгохгүй байхдаа яа ингээл толгоор өмсгөл юм тий. Ийм аав ээжүүд яаж хүүхдээ боловсролтой болох юм бэ? Ийм аав ээжүүд хүүхдээ нэг юм сураа тийм хий ингээ оролдоод үз яах гэсэн чам зохихгүй тэрний онд нэг мөнгөний ажил хийгээч гээл. Ажил хийхэд мэрэгжлээ сонгохт нь хүртэл ингээл буруу зөвлөгөө өгöd байгаа байхгүй. Тэгэхээр чи бид нэр хүүхдүүддээ санаа зовоод байдаг мөртлөөсөө чиний бидний боловсрал өөрсдөө хоцроод байгаа бол яаж сайн юм бах юм те. Тэрэн дээр бодоод үзээрэй заяа. Гой асуулт байна. Баярлалаа туул. Буй шигээ. За туул тэгжэнтэй сайн байна уу? Хоёр охин маань Монголд сурч байгаа маш их хичээл хийдэг байж одоо шал өөр болж хичээл хийхгүй юм шинэ орчинд дасах хугацаа өгөх ёстой юу? 8 ба 10 настай зөвлөгөө өгөөч гинэ. Гадаад байж байгаа бид нар амар хичээл хийхийг л чухал гэдэг. Энэ хүүхд чинь боловсрал одоо бид нар боловсрал гэж хичээлэл хийх ёстой гэж бодоод байгаа байхгүй. Гэтэл яг үндэ энэ хоёр хүүхд чинь гадаад амьдарч байгаа л та тий 8 настай 10 настай хоёр хүүхэд гадаад руу ясан бол энэ хэлний проблем байгаа байхгүй. Өөртөө итгэдэггүй проблем байгаа. Нөгөө боловсролыг чинь жинхэнэ одоо энэ хүүхдүүд чинь нийгэмтэйгээ харилцаж чадахгүй ингээд хичээлээ хий гэсэн чи хийх аргаа мэдэхгүй байгаа байхгүй. Чи тэрийг бодоод үзтээ. Тэгэхээр Монголд хичээлээ хийдэг байсан хүүхдүүд хэлний зөрчилдөөнд орцсон орон зайд байгаа байхгүй. Чи тэрийг бодоод үзтээ. Хэлний зөрчилдөөнд байж байгаа хүүхдийг чи хичээлээ хийгээ загнахаа хооронд сэтгэл санаан дээр нь ямар төвшөнд нийгэмдээ энэ хүүхэд харилцаж чадахгүй. Монголд байж байгаа мэдлэг, Монголд байж байгаа боловсролын төвшнгөөр нь бид нар шаардаж болдоггүй байхгүй. Тэгэхээр тэр хүүхдийн чинь орчин өөрчлөгдөж байгаа. Тэр хүүхд чинь одоо өөртөө итгэл нийгэмтэй харилцаж сурах практик чадвар хэрэгтэй байхгүй. Тэрэн дээр нь чи ажилладаг гэж туулаа. Тэ. Бид нэг сүрхий штэ айгу сайн хүнийг гоё янз юуник гинэг тэгж капитализмыг алгасан их буруу санагддаг гинэ. Бид нар энэ ахгүй алгасна гэж ерөөсөө манайхан айгүйх цавхрах айгүй дуртай. Нэг л их яарсан, нэг л их мундаг гоё нэр хүнд одоо тэгээд лүнзгэр том юм хүсээддэг байхгүй. Гэтэл яг үүндээ энгийн амьдралын даруухан хэм маяг биднэрт ямар их гоё боломжуудыг өгдгийг бид нар ойлгохгүй байгаа даа. Тэрийг дутуу үнэлээд байгаа. Тэрийг хэрэгжилж мэдгүй. Нэг л их мундаг одоо юу гэдэг тэрийг хийж сураагүй чи тэрнээс илүү мундаг болно. Одоо энээс илүү лаг болно гэл нэг юм өрсөлдсөн тэмцэлцэн хүмүүс одоо. Би болохоор тэрийг жоохон хойшоогоо дараад
Зүгээр 10 хүн мөрөөрөө өөрсдийгөө чижээж чаддаг улс гүрэн болчихдог гэдэг дээр ярих гэдэг байхгүй. Нэг сөрхий капитализм болоод нэг сөрхий баяждаг улс орн болохын оронд зүгээр мөрөөрөө боловсролынхоо чанарыг сайжруулчих. Мөрөөрөө одоо юу гэдэг үр хөвгтөө сайхан хүмүүжүүлээд амьдраад аз жаргалтай амьдрах их үүсвэрээ бид нар олоод авъя гэдэг чинь илүү чухал байхгүй. Тэрнээс ш ямар байх нь хамаагүй, бар байх нь хамаагүй, капитализмын улс байх нь, эдийн засгийн одоо янз янзын системтэй байх нь хамаалга. Тэ маш энгийн даруухан ямар жижигхэн юмнуудаар бид нар өдөр тутмын амьдралыг учрыг олж чадахгүй байж байгаа том цохроод яах юм бэ? Том цохроод бид нар өнгөрөөд байгаа байхгүй. Яг л нөгөө морь унс нь толгоогүй хүн гэж би яриад байгаа шүү дээ, тий. Тэрний чинь их том проблем нь хаана байдаг юм бэ гэхээр бид нар хитрхи том мөрөөдөд байгаа мөртлөөс тэрийг газардуулах, тэрэндээ тохирцсон аргачлал техник нь байхгүй, тэрэндээ тохирцсон боловсрол нь байхгүй байгаа байхгүй. Тий. Тэгэхээр тэр боловсролыг бид нэ хаанаас бий болох юм? Чи хоёр өөрсдөө дор дороо юмаа хизүү хийж сурах хэрэгтэй байхгүй тий. Тийм учраас яа гой санал нэг байна яа. За баярлалаа. Санаа дэмжээ. За уран чимэг тэгж сууж байна тий. Би 28 настай 7 сартаа маамагийн ээж юм аа. Шүдний эмч хэмэгжилтэн цааш нь резидент сурах хүсэлтэй байгаа мó. Резидентээр сургалтын тэгсэн хэрнээ бэбигээ хүнд харуулах орхиод сургуульд орно гэхээр хүмүүжилт муугаар нөлөөлчих вэ гэд айгаад байх юм. Яахаа мэдгүй гацаад байна гинэ. Хүүхэд чинь чи аюулгүй газраа л аваачих хэвээр. Хүмүүжилт шууд муудна нэнэтрэ гэж бодхосоо илүү хүүхдээ аюулгүй сайн асардаг зөв газраа зөв харилцаатай зөв хүмүүсээ сонгож сурах хэрэгтэй. Тэр хүмүүстэйгээ тэр байгууллагатайгаа тэр орон зайтайгаа харилцаа сурчвал чамд өөр асуудал байхгүй. Чи тэр хүмүүсээ буруу сонгоцсон бол буруу хүмүүжилтэй хүмүүстэй. Тэгэхээр хүмүүжилтээр бид нар айж байгаа юм яг цагаад бол хүүхдээ чи хүмүүжил биш чи хүүхдтэйгээ яг тодорхой хэмжээний бидний юм шиг 7 сартаа маамуутай гэдэг чинь богинохон шүү дээ тий. Хүүхд чи аюу жижиг шүү дээ тий. Гэхдээ чи бүхэл бүтэн 7 сартаа хүүхдийг олон цагаар хайж явахгүйгээр 7 хоногт нэг 2 өдөр ч юм уу зохицуулаад бос өдрүүд нь чи ажиллаад сураад одоо юу гэдэг юм бос юмудаа хийж болно байхгүй. Тэгэхээр бүхэл бүтэн олон цагаар ярих биш багаар хүүхдээ зөв хүмүүжилтэй болох орон зайг нь бүрдүүлээ зөв байгууллагатай зөв одоо боловсролын тэр зөв газруудтай аюулгүй тэр хүүхдийн сэтгэл санааны хувьд ч юм уу тэр үеийн хүүхдийн эрүүл ахуй орон зайг нь бүрдүүлэх хариуцлагыг чи үүрэх хэрэгтэй байхгүй. Тэрэгдээ тохирсон байгууллагатай л ажиллана. Тэрнээс биш хүмүүжилгүй болчихно нөө. Хүмүүжилгүй болно гэдэг чинь чиний айц байхгүй. Чи өөрөө чиний иргэн тойронд дандаа хүмүүжилгүй хүн байхгүй. Чи хүмүүжилтэй хүнийг олох нь чиний асуудал байхгүй. Тийм орон зайг нь бүрдүүлж өгч чадж байгаа тохиолдолд чи өөрөө бараг одоо юу гэдэг бид нар хүүхдээ хүмүүжүүлж гэн эдэр гэдэг нэрээр яг цагаат бол бидний өөрсдийн хүмүүжил хүүхдийг буруу хүмүүжүүлээд байгаа байхгүй. Тийм учраас тэрийг бас бодох хэрэгтэй гэдэг тий. Ингээ бодоод үзээрэй заяа. Тэгэхээр ямар нэгэн байдлаар гацаад байна гэхийнхээ оронд хараа энэ гацаанаас яаж гарах вэ? Ямар нэгэн байдлаар ийм гаргалгаанууд байж болно гэсэн үг. Шууд нэг 7 сартаа өгч аягүй нялх учраас чи шууд олон цагаар хайж явж чадахгүй шүү дээ. Цөөхөн цагаар хаяад окей боллоо гэсэн үед нь 2 өдөр хаяа одоо юу yapдаг гэсэн бол 7 хоногт 1 өдрөөр эхлүүлээд дараа нь 2 өдөр болгоод дараа нь 3 өдөр болгоод өөрийнхөө ажилдаг хийдэг цагуудаа эсвэл өглөөний цагаар ажиллаад оройн цагаар нь зохицуулдаг ч юм уу энэ юмнуудаа хийлдэ. Тэхийн бол айжандаа чи хүүхдийнхээ амьдралд ч байгаад энэ хүүхдээ ч гэсэн зөв хүмүүжүүлэх хэсэгтэй байгаад энэ бас чи эзгүй байх орондоо хүүхдийг чинь зөв одоо орон зайд өсгөж бойжуулах байгууллага хүмүүстэй харилцаад явах нь чиний эцэг хүний хариуцлага байхгүй. Тэрнээс бид нар би хүүхдтэй болсон учраас энийг алах гээд байна. Энийг хайчингууд би энэ болохгүй болчиход байна гэдэг ийм гацаа бол байхгүй. Чи өөрөө л гацаад байгаа болохоос ш чамаг гац гэж хэн ч хэлээгүй байхгүй. Тэ? Тэрийг харчих тэ. Ана бат бүртгүүлэх гэсэн чинь төлбөр нь 3 сая гинүү гинэ. Яс. Төлбөр нь 3 сая. Бид нар flow consultant болж байгаа юм чи яг цагаад бол манай хөтөлбөрт оролцоогүй юм байгаа байхгүй. Тэгэхээр чи угаасаа бүртгүүлэх гэсэн чи бүртгүүлэх хэрэггүй байхгүй. Манай бидний тавьж байгаа шаардлага нь юу вэ гэхээр манай хөтөлбөрүүдэд оролцсон үн цэнийг нь мэддэг. Тэр үн цэнийг өөрийнхөө амьдралдаа нэвтрүүлсэн хүнд л орох хэрэгтэй байхгүй. Тэгэхээр чи угаасаа оролцож чадахгүй мэн. Манай бусад хөтөлбөрүүдийн төлбөрүүд өөр ээжэдэг. Чи одоо юу гэдэг чи өөртөө мөнгө зориулаад юм боловсролоо чухалчилж үздэг бол 3 сая төгрөг чинь чамд үнэтэй сонсогдно. Ягаад гэвэл чи боловсролыг хүндэлдэг байхгүй. Үнэлдэг байхгүй. Тэгэхээр нөгөө 3 сая төгрөг тэдэн сая төгрөг яана одоо яана ямар амир үнэтэй юм бэ гэж бодож байгаа бол чиний өөрөө чи хөрөнгө оруулалтын
хэмжээ маш муу гэдэг гэсэн. Чи тэрнийхээ хэмжээг үнэлэхгүй гэсэн. Чиний боловсрол, чиний амьдралыг, чиний ирээдүг заалах тархитлагооны сэтгхүүний цар хүрээний хэмжээ 3 сая төгрөгнөөс илүү гарч харахгүй байхгүй. Тэгэхээр чи тэр угаасаа флоу консалтант болоход бол угаасаа цаг чинь биш үү гэсэн үг. За. Яа. Окей. Ганц үх жаргал сайхан бодлоо бодит болгож амьдруулж сургал саак шүү. Ажилд гоё гэгэрсэн зөвлөмж чинь амжилт гоё гэгэрсэн зөвлөмж чинь их таалагддаг шүү гэнэ. Баярлалаа. Уянга тэгжэнтэй мундаг шүү. Сайхан таны ярьсан зүйлийг сонсоод маш их урам авсан гэнэ. Сайн байна. Баярлалаа уянга. Яа. Юуник тэгжэн чанартай боловсрал эзэмшсэн хүмүүсийг удирдах байгаа бизнес соёл суусан харагддаг. Яг зөв. Энэ баггүй зарим бизнесийн Монголын entrepreneur дотор бизнес хийж байгаа хүмүүс төр айгүй сайн чанартай боловсрал эзэмшээ тэрийг ашиглаа боловсрлоороо дамжуулаад цоошин салбар дээр өөрийнхөө бизнесийн брендийг бий болгоцсон хүмүүс байдаг. Зарим залуучууд айгүй айтайхан юм хийж байгаа заяа. Тэр хүмүүсийг сайн хар. Тэр хүмүүсийн загвар биднэрт чамд хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр тэр хэмжээгээр бид нар чанартай боловсролыг аваагүй хүмүүс хийж байгаа арга барил нь хинний үнийг хуулцсан юм шиг нэг ганцхан 8 хийж байгаа юм шиг тэр хүнтэй үнийг өрсөлдөөж байгаа юм шиг жижигэн жуул юм хийгээд байдаг байхгүй. Чанартай боловсролтой хүн амар зөрөгтэй юм хийгээд байдаг. Цаанаад бүр хүү ямар гоё юм бэ? Нэрээ гоё санаа биш тийм нэрээ ямар айтайхан юм бэ? Нэг чи яаж олвоо гэж байгаа юм шиг сэтгэлийг гаргаж ирээд байдаг шүү заяа. Тийм учраас чанартай боловсролын төвшөнд нь эзэмссэн хүмүүс бизнес хийх төвшөндөө очиход шал өөрөөр хийдэг. Тэгээ тэрийг хийж байгаа аргачлалуудаа аягүй сайн мэддэг. Тэрийг өөртөө хөгжүүлээд яваад байх чадaltaй болсон гэдэг байхгүй. Тэрэн дээрээ их үнцэнтэй. Би боловсрал гэж ярьж байгаа бол зүгээр эн чинь боловсрал чи хоосон, боловсрал үнцэнгүй гэсэн үг биш байхгүй. Хамгийн гол нь чанартай боловсралаа амьдрал дээрээ нэвтрүүлж байгаа хүн бизнес рүү ороход илүү зоригтой байдаг. Илүү зоригтой байдаг. Тэ? Тэрийг ялгааг нь хараарай заа таад. Яа. Боё шиг цэрэн чимэгдэг чинь те моготой тижээдэг эмхтэй би байсан түүнийг сонсоод маргааш нас нь зогсоож чадсан могоо тижээхэ болоо 54 хонжоор гайхалтай үр дүнтэй байгаа баярлалаа. Гайхалтай баяр үргээ. Бид нар могоо тижээх гэдэг дээр ярьж байгаа маш олон юу гоё сэдвүүд байгаа дааш тэр сэдвийг үзээгүй хүмүүс үзээрэй заяа манай сайтн дээр манай энэ Facebook хуудсан дээр байгаа YouTube дээр ч байгаа хаагаад бол байгаа заяа олоод үзээрэй заяа баярлалаа. Айцоо. Гоё юм бэ ингээ ээжүүд миний охин сонсороо л гэдэг охиндоо линк ярьд таг хийгээд тахаа. 5 сарын 15-нд эхлэх хөтөлбөрийнхөө талаар дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэж байна. Гэр бүлийн динамик гэдэг хөтөлбөр байгаа. Одоо тэр хөтөлбөрт оролцох хүмүүс одоо гэр бүлийнхаа хүнтэйгээ оролцвол 3 сая төгрөг байгаа. Ганцаараа оролцвол 2 сая төгрөг байгаа. Тэгээ гэр бүлийн хүнтэйгээ хоёулаа оролцвол үр дүн илүү гоё. Тэр хүмүүс аль хэдийн хөнгөлт авцсан гэсэн үг заяа. Гэр бүлээрээ орж ирж байгаа хүмүүс маань 4 сая төгрөгийг төлөхгүйгээр 3 саяар төлж байгаа гэсэн үг. За. Тэгээд хөтөлбөр маань гэр бүлийн динамик хөтөлбөр маань яадаг вэ? 4 том модультай тэрийг заадаг хүн Жилийн Андел гэдэг манай найз гэр бүлийн коуч дасгалжуулагч хүн байгаа да. Гэр бүлүүдтэй ажилладаг маш олон жилийн туршлагатай эмэгтэй байгаа. Тэр хүний зааж байгаа хичээлийг монгол хэл дээр хөрвүүлээд монгол хэл дээр бид нар яриад зэрэгцээ тэр хүний зөвлөгөө байгаа. Тэр Жилийн маань энэ жил онлайн уулзалтан дээр орж ирээ зочноор орж ирээ та нарт бас хувийн зөвлөгөөгөө дахиж өгнө гэсэн. Та нар зарим нэг хүмүүст нь одоо personal team support дэмждэг үгүй гэж ярьсан юм гоё жил болж байгаа. Тийм учраас тэрэн дээр ороод ирээ. Хичээл маань ерөнхийдөө манай онлайн дасгалжуулалтын хөтөлбөрүүд яаж явагддаг вэ гэхээр ерөнхий пропорц нь бүх хөтөлбөрүүд дээр ижилхэн жигэд байдаг. Дотроо хэдэн модультай хичээлээ бие дааж үзнэ. Дэлхийн хаанч амьдарч болно чи өглөө өдөр орой хизээч үйж болно. Бүтэнсэ өдрийн бид нар Монголын цагаар 18 цагт орой 18 цагаас эхлүүлээд өглөө үүр цайтал бид нар олуулаа хуваалцаж ярилцдаг байгаа. Тэр маань яадаг вэ гэхээр манай оролцогчид хоорондоо зөвлөгөө асууна. Би энэсээ юу антэй суралцсан маш гоё орон зай байдаг. Би өөрөө орж ирээд зөвлөгөө өгдөг. Би өөрөө хүн болгоны одоо нөхцөл байдлыг сонсчоод хүн болгонд нь тохирсон гэр бүлийн харилцаа яриануудаар юу гэр бүлд нь тулгарч байгаа проблемуудыг шийдэхэд нь айгүй гоё inspirational ярианууд хийгддэг байгаа. Тэгэд гэр бүлүүд маш их өөрчлөгддөг. Салий гэжсэн гэр бүлүүд манай хөтөлбөрт орж ирээд
буцаад эвлэрээд учраа болоод бүр ингээд биенийхээ ойлгоод бүр үнэхээр хайрлаад хүлээн зөвшөөрч эхэлдэг. Зарим хүмүүс үнэхээр юу гэдэг маш олон гэр бүлүүд өөрчлөгдөг. Өнгөрсөн жил ямар сайндаа манад хурмын нөгөө гэр бүлийн шүүх салгадсан шүү дээ, тий. Тэрнээс тэдний байгууллагаас бид нартай холбогдчихсэн танах энэ гэр бүлүүдэд ингээд зөвлөгөө өгдөг, салах гэж байгаа гэр бүлүүдэд зөвлөгөө өгөөч гэж жаад хэдэн гэр бүлүүдийг оруулж ирээ тгий ингээ гэж яриад байдаг. Тий, тиймэрхүү маягаар маш олон гоё өөрчлөлтүүд гарч ирдэг. Залуу гэр бүлүүд манай хөтөлбөрүүдэд оролцоод эхлэхээр би зарим сингл охтууд ч гэсэн орж ирдэг. Нөхрөөсөө салцсан ч юм уу гэр бүл ганц сая өрхтлгоос ээжүүд эмэгтэйчүүд ч гэсэн орж ирдэг. Маш ихэнх нь зорилго нь энэ байхгүй. Эрэгтэй хүнтэй яаж харьцах вэ? Эмэгтэй хүнтэй яаж харьцах вэ? Гэр бүлийн харилцаа ямар байдгийг, ямар байж чи ирүүл авчих вэ? Тэр нэг эмэгтэй хүний хатуу ухаан байдаг шүү дээ. Арга ухаан тий. Тэрийг бид нар аяг их заадаг. Нийгэмд бодож байгаа юмнаас яаж гэр бүлээ хамгаалах вэ? Хүүхдүүдэд яаж хүмүүжүүлэх вэ гэдэг өнцгөөс нь бид нар аягүй гоё юмнууд ярьдаг учраас манай гэр бүлийн хөтөлбөрт суугаад гэр бүл болоо бүртгүүлсэн хосууд ч залуу хосууд тий. Удахгүй дараа нь удахгүй жирэмсэлжлээ хүүхдтэй болоо ийм болчлоо гэл тэрийгэ бахархаад бид нартай хуваалцдаг маш олон гоё залуучууд байдаг. Тэгээ ийм жишээгээр бид нар амжилтанд хүрсэн маш олон гоё түүхүүд байдаг тий. Тийм учраас яг хөө энэ хөтөлбөрөөр дамжуулаад энэ чинь 3 сая гэр бүлээ төвхнүүлэх маш чухал хөтөлбөр байхгүй. Тэгээ зүгээр нэг онлоор ярих биш, яг амьдрал дээр бид нар чи яаж яана, юун дээрээ болохгүй байгаа даа гэдэг яриануд өрнүүлдэг учраас бүр гоё юм болдог. Манай хөтөлбөр дээр менторуд ажиллаж байгаа. Менторуд бас группээр нь хүмүүстэйгээ гэр бүл тус бүрдэн ярилцлах юм. Гэр бүл маань хаанаа доголдоод байна, яаж яана гэдэг дээр ойрхон зөвлөгөө өгөө туслаа яваад байгаа. Иймэрхүү маягаар бид нар онлайнаар биед байгаа хичээлийн үздэг нэг хэсэг байдаг. Уулзалтад ярилцдаг нэг хэсэг нь байж байдаг. Уулзалтад ярилцсан яриагаа дахиж сонсоод бас суралцах хэсэг байна. Дасгалууд байгаад байдаг. Би дааж ажиллах дасгалууд иймэрхүү маягаар янз янзын гоё өрнөлттэй өгддөг. Сэдв болгон үнэхээр гайхамшигтай сэдвүүд байдаг. Бид нар хитрхи тэр хүнийг нэг амар хэрэггүй бахан онол заахгүйгээр яг хэрэгцээтэй өнөөдөр гэр бүлд чинь болох өдөр тутмын харилцаанд чинь саад болоод байдаг хідэн дүрмийг тэг гэр бүлийн яг одоо классик хайрын харилцааг бид нар яаж бий болгодгийг, тэрийг яаж нөгөө хүнээс авч өгдөг, нөгөө хүндээ яаж хайраа илэрхийлдэг гэдэг юмнууд нандин гоё төлхөөрүүдийг өгдөг байгаа даа. Тэгээд яг гэр бүлийн динамик хөтөлбөрийг бид нар 5 сарын 15 зарлана. Тэрийг хүлээж агаар. Манай имэйл лист нь бүртгүүлээд явцсан хүмүүс бол имэйлээрээ чагнаж агаараа тэгээд линкийн мэдээллийн цацаад ирэхлээр гоё болно. Манай 30 хоногийн аянд оролцож байгаа хүмүүс бол бид нартай байнга харьцаад байж байдаг шүү дээ, тий. Тэр хүмүүсээ илүү уурчээ. Тэгээд дээр нь ерөөсөө энэ байхгүй дасгалжуулалтын хөтөлбөр гэдэг нь тухайн хүнээс аягүй шалтгаална. Тухайн хүн өөртөө зориулаад хөрөнгө оруулалт хийж байгаа болохоос ш хүний төлөө намайг өөрчлөлтөх гэж орж ирдэггүй. Тэгэхээр чи өөрөө бие дааж 100% ажиллана, өөрийгөө дайчлна, өөрийнхөө одоо юу гэдгийг доторх ад чөтгөртэйгээ тулалдна гэдэг зориг байдаг бол бид нар тэрийг ялан дийлэхэд чинь бид нар сэтгэлгээний оюун санааны хүч чадлыг чинь бэлгэлдэг байгаа шүү заяа. Тэр өнцгөөс нь хараа за. Манай бүх хөтөлбөрүүд ер нь тусдаа өөр гэсэн гоё онцлогтой л доо. Тэ. Тэгэхээр гэр бүлийн динамик гэдэг нь заавал гэр бүлтэй хүмүүс зориулсан бас биш. Гэр бүлгүй ч юм уу, салах гэж байгаа ч юм уу тийм хүмүүс бас оролцож болно. Тэгээ ерөөсөө хүн болгонд л гэр бүл хэрэгтэй шүү дээ. Тийм учраас тэр өнцгөөс хараараа за заавал би нөхөртөө олчоод тгий ингээ нөхөртөө болохоосоо өмнө энэний аргыг ойлгож байгаа залуучууд одоо найз залуутайгаа үргэлжтэй хүртэл зөв ухаантай харилцаа өрнөдөлт байхгүй хүнтэй үргэлжтэй хүртэл аюу гоё дотны гоё харилцаанд орох чадaltaй болж байгаа. Ихэнх хүмүүс Монгол охтууд маш олноороо сингл явдаг шүү дээ энэ тий. Тэгээ явдаг нь яадаг вэ гэхээр эрэгтэй хүнтэй харьцаж чадахгүйгаасаа болоод ганцаараа удаа яваад байдаг. Тэгээ өөртөө итгэлгүй ч юм уу эрэгтэй хүнээс сүрдээд байдаг. Эрэгтэй хүнийг нэг бол толгой дээр гаргачаад байдаг тий. Эсвэл өмнө нь сүгдчөөд байдаг. Нэг тийм сонио харилцаа байгаа гэдэг байхгүй. Тэгэл эрэгтэй хүнийг нэг өрөвдөөд байдаг юм уу нэг болвол нэг иймэрхүү. Тэгэхээр нэг эрэгтэй хүний хүч чадлыг өөрийнхөө амьдралд харилцуулж чадахгүй байхгүй. Тэр өнцгөөс нь яа. Хараа заяа. За. Баярлалаа. Вау, манайх ямар гоё юм. За. Манайхны асуух зүйлээ чатаар асуугаад аваарай. За өнөөдрийн лайвыг үзчихэд нэмэлт асуулт өдр болвол зүгээр чатаар сайхан асуулт дондоо явуучвал манай өнөр маяг гоё хариулаа явуулчихтiin заяа. Show Skype гэж уулзах таатай байна. Та надад яг хэрвээ сэдвийг нь
Надад яг хэрвээ сэдвийг нь мэдээд байгаа юм шиг хатасгалжуулдаг шүү. Баярлалаа. Баярлалаа за. За, уран чимэг тэгжин дахиад асууя гэж. За. Манай дүү 9 настай хичээл хийх маш дургүй, өөрийнхөө сонирхол Google-тэй үзээд тоглож байх сонирхолтой. Ээж нь хүчилж өж хичээл хийх юм аа. Маш дураараа өөрийнхөө хүүхэд байгаад байна. Яаж харцвал дүүд минь зүв байх болоо гинэ. Дүү чинь ийм байгаа байхгүй юу? Тоглох дуртай гэдэг шүү. Тэг хичээл үзээд юм үзэн. Тэгэхээр дүүгийнхаа дуртай ямиг бид нар хэлж мэдгүй. Хичээл гэхээр амар уутгартай хэцүү байдаг гэсэн ойлголтоо. Тэгэхээр хичээлээсээ зугатаагаад байна гэдэг чинь тэр хүүхэд хичээлийг аюу буруу ойлгоод байна гэсэн үг. Хичээлийг юм сурах хүслийг бид нар төрүүлэхээс илүү хүчилж бид нар юм заагаад байгаа учраас тэр хүүхчүүд сурах дургүй хүүхд болгочиход байгаа байхгүй. Тэгтэл бид нар дуртай ямаар нь дамжуулаад хүүхдэд юм заах урлагийг хөгжүүлэх хэрэгтэй байгаа. Тэрэн дээр уран чимгийн ажиллаар заа. Дүү чинь яг юунд дуртай, юуны төлөө яваад байгаа юм. Яагаад Google-тэй кино гоё гэдгийг гэдэг чинь шалтгаан байгаа байхгүй. Тэрийг гоё байдаг бол энээс илүү гоё юм чи авахыг тулд юм сурвал илүү гоё байхгүй. Тэгээ тэрийг Google-тэй кино гэхээ Google-тэй кино үзэх дуртай бол Google-тэй киног өөрөө зурж үзэх дуртай гэж болно шүү дээ. Иймэрхүү маягаар бид нар янз янзын story хийж ээж хүүхдүүдийг бид нар дандаа харахтаа хүүхдээ хүмүүжлэлтэй байх хэвээр текстоо гэх хүчиндээд байгаа тэр хэсгүүд чинь хүүхдийг сурах дургүй юм болгочиход байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдийг хүчилж юм заах биш, хүүхдийг хүслээрээ суралцах орон зайг нь бүрдүүлэх нь манай томчуудын асар том хариуцлага байна. Тэрийгээ бид нар мэдгүй хүүхдийг баг тархийг нь угааж хүүхдийг зогнож зоодож одоо тий айл гашуу сүрдүүлж ийж ингээ янз янз юм одоо. Тэгэхээр нөгөө хүүхд чинь буруу явахгүй яах юм бэ? Тэр хүүхдийг бид нар хүний эрхчлөөг нь бид нар боомолоод байгаа байхгүй тий. Тэгэхээр том асуудал нь тэрэн дээр байгаа. За тэрэн дээр ажиллаад өөрөө за уран чимгээ. Нөхөр өөр улсад байдгаа, тусдаа байдаг юм а би Монголд байгаа гэр бүлийн данаа хөтөлбөрт хамрагчулт болно. Та хоёр улсаас манай хөтөлбөр яг тэргээр аягүй гайхамшигтай байхгүй. Хоёр тусдаа өөр улсад амьдардаг ч гэсэн онлайнаар хоёр өнцгөөсөө оролцоод манай хөтөлбөрт оролцдог гэр бүлүүд бас байдаг. Маш олон байдаг за. За ганс өх жаргал сайхан тэр могоод хижээвэ. Өстой аюултай шүү. Сургууль хөтөлбөр үнэхээр чухал шүү. Заавал хамрагдаараа олон хүний тархины төвжирлийг нээж өгч сэргээж байгаа нь гайхамшиг miracle good luck гинэ. За баярлалаа. Амар гоё inspiration тий. За шүүрска тэгж нууцад таатай байна. Моникч оюун санаа хүчтэй болохоор өөр уцаар сэтгэлээр унах нь улам багасаад оюунаа ажилуулж сурдсан байнлаа. Та сэдвээ гоё олдог шүү. Яг л тулгамдсан зүйлүүдийг олж дасгалжуулдаг гинэ. Баярлалаа. За жавцаа гам бүрдэж мөний сэтгэлгээ хөтөлбөрт оролцоод өөрийгөө ойлгож мэдээд илүү тайван эрхчлөөтэй амьдраад эхлэлт маань тавигдаж байна. Өөрчлөлтүүд гайхалтайгаар явагцаар байна. Баярлалаа Моникч хайртай шүү. Хөтөлбөрүүд үнэхээр гайхалтай шүү. Оролцоороо манайхан гинэ. Баярлалаа гэж авзаа. Гайхалтай тийм ээ. Тэгээ манай ингээ жинхэнэ яг ингээ хүмүүс өөрчлөгдөөд ингээд гой гой юмнуудаа хуваалцаад байгаа шүү. Манай хуудсан дээр юм уу өөр хүмүүс яаж яагаад энэ хүмүүс амжилтанд хүрээд амар саятан болчихлоор нь холбогдъё гэж өөрийнхөө цагийг бити гарцлаараа за тэр хүмүүс саятан болсон ч гэсэн тэр хүмүүсийн амьдрал өөрчлөгдөн чинийхөө өөрчлөгдөхгүй байхгүй. Тэр хүмүүсийн гэр бүл нь гоё болоод аз жаргалтай болцсон ч гэсэн чамд хамаагүй байхгүй. Тэр хүмүүсийн амьдрал өчнөө гоё болоод байсан ч гэсэн чи аргаа олоогүй чи олоогүй хэвээр байхгүй. Тийм учраас энэ дээр хараараа заяа. Өөр хүмүүсийг харж явахын оронд би өөртөө зориулаад энийг хийл та гэдэг хөрөнгө оруулалтаа сайн хийгээрэй. Манайх дээр хангалттай мундаг хүмүүс үүдэг. Мундаг хүмүүс байна гэдэг нь чамд мундагаа гайхуулах албатай биш байхгүй. Чамд мундагаа хэлээ би чадчихлаа та нар тэгчлээ гэж хэлэхтэй алба биш. Заримдаа мундаг хүмүүс нь өөрийнхөө дотор хийж байгаа юмыг улам чадваржуулах гад дув дугуй мөрөөрөө юм аа гэдэг. Хүнд гайхуулахаасаа илүү дор дороо юм аа хийх би хүмүүстэй их заадаг байхгүй. Тийм учраас манай залуучууд ерөнхийдөө айгүй даруухан мөртлөнгөөсөө айгүй ус сууртай юм хийж чаддаг тийм залуучууд их байдаг за. Тийм учраас би чамайг тэр өнцгөөс нь айгүй сайхан өөрийгөө хараараа гэлчихсэн. Яа. Болж гинэ. Та дараагийнхаа номыг хизээ гаргах вэ хүлээж байна гэнэ. Би одоо Flow Consultant дээр ажиллаж байгаа шүү дээ. Тэгээ Flow Consultant-ийн certification сургалтыг хийж байгаа. Тэгээ тэрнийхээ дагуу би яг тэр Flow Consultant-ийнхаа материалыг тэр
агууламжтай зориулаад бас нэг ном гаргахаар бодолтой байгаа. Гэхдээ ямар ч гэсэн энэ зундаа би багтана гэсэн бодлоготой байгаа. За. Гэтэ би чи одоо жирэмсэн шүү дээ та нар мэднэ те. Жирэмсэн учраас төрхөөсөө өмнө нэг тэрийг нэг гараасаа гаргачихсан гэдэг суух цаг гарахгүй надад. Гол проблем. Тэ. За хэдүүлээ өнөөдрийнхөө лайвыг өндөрлөө. Та нартай маш их баярлалаа. Өнөөдрийн одоо юу гэдэг Муу Боловсролын Хор Уршиг гэдэг сэдв дээр би та нартайгаа ярилцсан сэдв та нарт хэрэг болсон байх гэж найдаж байна. Энийг маш олон хүмүүстэй хуваалцаараа, шеэрлээрээ, тэ хайртай хүмүүстэй үзүүлээрээ заяа. Тэгээ яг энэ боловсрлоо хөгжүүлэх тал дээр хэдүүлээ нэг арай өөр аргачлал оруулах хэрэгтэй байна. Арай сайжруулсан хэлбэрт энэ дээр хүн болгоны хичээл зүтгэл хэрэгтэй. Зөвхөн нэг хэсэг хүмүүс л яриад байдаг биш, нэг хэсэг хүмүүс наа би дүүрсэн, би хөшөрсөн, би залуу, би юм мэдхгүй, би одоо ийм ундаг хүн биш гэдэг ийм хайрцагнаас гарах хэрэгтэй байна. Тэгжээж бид нар чи боловсралгүй бол өөр хүмүүсийн боловсралтай хүмүүсийн мэдж байгаа чадж байгаа юм чи сурч чадахгүй байхгүй. Тэр боловсралтай хүмүүс юм заагаад хийгээд яриад байдаг бол чи тэрнтэй харилцаж үр дүнгээ гаргаж сурах хэрэгтэй болчихно. Тэ? Энэ өнцгөөсөө маш чухал хэрэгтэй шүү зэ. За тэгээ сайхан амарцгаагаараа эх 7 хоногт дахиад уулзцгаая. Шин болж байна Монголд тэ. Бусад өөр улсад байж байгаа хүмүүстэй өглөөний мэнд, өдрийн мэнд, оройн мэнд хаана навж энэ хамаагүй сайхан амарцгаараа за эх 7 хоногт уулзъя. За бай.